Евгеньеву хаймгасолон уугандава Өөрхан аймгийн сансмын Гариат их Монголын хүчтэн бүхэн Евгеньеву хаймгасолон Наранбаатар Төв аймгийн Эрдэнэ сансмын Гариат Үнжингар бүхэн Евгений сүлд спорт хөрөөний хаймгасолон Батхойг Ус аймгийн Балчинсмын Гариат хэлчмийн төвөр спортын хөрөө уснур бүхэн Евгеньеву хаймгасолон Сүрэнжав Хоёулт аймгийн Эрдэнэ сумын Гариат Хантайшир бүхэн Евгеньеву хаймгасолон Хорсбаяр Хоёулт аймгийн Дэлгэр сумын Гариат сүлд спортын хөрөө Хантайшир бүхэн Евгеньеву хаймгасолон Сайхан жаргал Ус аймгийн Харгас сумын Гариат уснур бүхэн Евгеньеву хаймгасолон Цогтоогийн Мөнх баяр Дундгой аймгийн Говгтаа сумын Гариат Түшээ таны авраг Евгеньеву хаймгасолон Саруул сайхан Хоёулт аймгийн Бэгэр сумын Гариат Хантайшир бүхэн Евгеньеву хаймгасолон Алтан шага Ховд аймгийн Мөнх хайрхан сумын Гариат Ховд бүхэн Евгеньеву хаймгасолон Баян мөнх Сэлэнг аймгийн Сан сумын Гариат Таван бүхэн Евгеньеву хаймгийн зан Эрдэнэ баяр Өөрхан аймгийн Бүрд сумын Гариат их Монголын хүчтэн бүхэн Евгеньеву хаймгийн зан Даваа сүрэн Сэлэнг аймгийн Орхон тул сумын Гариат Таван бүхэн Евгеньеву хаймгийн зан Оргилбаатар Сүхбаатар аймгийн Асгат сумын Гариат Чавланд бүхэн Евгеньеву хаймгийн зан Энх мөнх Баян-Хонгор аймгийн Жинс сумын Гариат их Богд бүхэн Евгеньеву хаймгийн гарцаг Дүүрэн саран Сэлэнг аймгийн Мандал сумын Гариат Таван бүхэн Евгеньеву хаймгийн гарцаг Инх жаргал Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Гариат хаймгийн гарцаг Бадам дорж Өөрхан аймгийн Хар хорин сумын Гариат их Монголын хүчтэн бүхэн Евгеньеву хаймгийн гарцаг Дөвшин тулаг Хоёулт аймгийн Дэлгэр сумын Гариат Хантайшир бүхэн Евгеньеву хаймгийн гарцаг Ганцоож Завхан аймгийн Цэцэн улс сумын Гариат Завхан бүхэн Евгеньеву хаймгийн гарцаг Чин тулаг Ховд аймгийн Булган сумын Гариат Ховд бүхэн Евгеньеву хаймгийн гарцаг Анх жаргал Өөрхан аймгийн Богд сумын Гариат их Монголын хүчтэн бүхэн Евгеньеву хаймгийн гарцаг Инх чулуун Дундгой аймгийн Атаацэг сумын Гариат Түшээ таны авраг Евгеньеву хаймгийн гарцаг Ариун буян Төв аймгийн Эрдэнэ сан сумын Гариат Дүнжингар бүхэн Евгеньеву хаймгийн гарцаг Даштава Өөрхан аймгийн Зүүн баялаан сумын Гариат их Монголын хүчтэн бүхэн Евгеньеву хаймгийн гарцаг Зэдэн содном Хинти аймгийн Дэлгэр хаан сумын Гариат хан Хинти авраг Евгеньеву хаймгийн нэмэх начин Аз заяа Сэлэнг аймгийн Хөдөр сумын Гариат алдар спортын хороо Таван бүхэн Евгеньеву хаймгийн нэмэх начин Төр болд Орнод аймгийн Халахгол сумын Гариат орнод өдөг бүхэн Евгеньеву хаймгийн нэмэх начин Баттарж Хархан аймгийн Бацангал сумын Гариат бүхэлэг бүхэн Евгеньеву сэргийн начин Зоригт Баатар Хархан аймгийн Хайрхан сумын Угуул бүхэлэг бүхэн Евгеньеву Тэрэг капитал компани бүх аймгийн начин Мөнх Баатар За Орнод аймгийн Халахгол сумын Гариат хаймгийн начин Нямсайхан Ховд аймгийн Манхан сумын Гариат хаймгийн начин Отхон цоож Хоёулт аймгийн Дариус сумын Угуул хаймгийн начин Гантулаг Дундгой аймгийн Гариат хаймгийн начин Цогтбаатар Ховд аймгийн Зэрэг сумын Гариат хаймгийн начин Баяр жаргал Дундгой аймгийн Гариат хаймгийн начин Инх болд Ус аймгийн Гариат хаймгийн начин Инх саруул Өөрхан аймгийн Гариат хаймгийн начин Бямданд Өсгөл аймгийн Гариат хаймгийн начин Өлзий сайхан Нарын Зэрэг Улас аймгийн алдар султай жилдэг хөгчөд өрөөсөн ирсэн байна. Сайн барилдааны ерөнхий зэц Төв аймгийн Лүн сумын Гариат Монгол улсын ардын багш Монгол улсын авиатамирч Монгол улсын харцаг Данзан Даржагийн Сэретэр Хөлийн зэс Хархан аймгийн Ашаат сумын Гариат Монгол улсын начин олон улсын хэмжээний мастер Гүсмин Жала Төв аймгийн Сэргэлэн сумын Гариат Монгол улсын өсгөдөр начин олон улсын хэмжээний мастер Хэмэдхийн Амра Сайн барилдааны гарын дагаар улсын дэргүн гарын да Сэлэнбаатар улсын дэргүн гарын да Даваацэрэн улсын ахлах гарын да Амар Вэлсгэлэн улсын ахлах гарын да Ирэнчин дорж сайн барилдааны засуулаар улсын ахлах засуул Баяра улсын тонжимонлол засуул улсын бүх цоллогч Монгол улсын соёлын өсөлтөлтөн цогцол улсын ахлах засуул Самбил Дундуу Алтайбаатар Болдбаатар улсын засуул Булга Чөжөнц засуул Төгсбаатар улсын засуул Мөнхбаатар улсын дэд засуул Мөнхбат улсын засуул Их Зөрөг сайн барилдааны эмчээр их хэмжээний клиникийн профессор Бэрэнлэ Самбо их хэмж улсын алхах засуул Шарунаар ажиллахад бэлэмсэн байна. За бүгчүү засуул сэтгэл судлаас гойгорч байна.
건축성단당 접수 대과단 저서서 대외간다 저야라 산저전초주서 산저쳤던 적층다 저저도 저저 나라도 자저 저선다 저들 자저 저저 나는 저대게 된다나 저저 저도 완전 선전도 우리 샤마 삼전 한저 대화던 대외저 된다 말저 저 삼전 한저 동월던 동월 저저 말도 저 삼전 한저 동월 대화던 매월들 내또말도 남다 나वर 저르자마 삼전 한저 대화던 대외저 된다 말저 저 삼전 한저 동월던 동월 저저 말도 저 삼전 한저 동월 내또말도 남다 나वर 저르자마 삼전 한저 대화던 대외저 된다 말저 저 삼전 한저 동월던 동월 저저 말도 저 삼전 한저 동월 대화던 매월도 저 삼전 한저 내는 저도 내또말도 남다 사시와 주심에도 다르도 신도 좀에다 선전점에도 할루야다 군담도 할다 들샤금 서로하나 타갔다 예동으로 왔나만다 남들이야 미야간다 저건 저 더반다로 걸스러운다 자저 서서 저는 호전대 와다다 저들마저 정말 자나다 저도 담바저 저거 서서 저 정말 저베다 가선다 저저 서사다 저도 나도 맞은다 서사야든 저도 처음에다 안에서도 와는 스메드르든 저다 난 저다 들어와서 저도 마다나 저거야 동호회 점에 저다 저도 담아 점에 자는 저도 와서는 마다 들만 달다 자 저도 마다 저도 자동 마다 저도 선도 다다 저서 마다 와이랑 와 저도 마다 마 아드로메 저도 말론도 저로도 소다가 전나서 와다 난나 박은다가 마다 야들 저도 선도 와야 나주다 같은 저마가나 저선다고 선도 정어도 서서로 원도 접어서 하고도 쓰는 것서도 더 접배고도 선는 다가 저서마다 워마 저자 가라나도 저게 소안도 제일 작은 제도 숨머르처럼 선자 저들 전도 성고야도 자연서 저마다 마서마다 셔도 저 선저들은 넘버처럼 마 하마하마 된다 만나다 저들로 저들 마음을 와든들 도저히도 저들은 선서를 전하는들 서전하는 선저저 완전 저들은 나서말려 와든들 서저 전다 저성고에다 설말려도 하여도 함저전들 서서 정도도 저도 와도 저도 나가다 저도 저도 서저들 뭐 안동어보던 저전들 나서 샤고 저도 말도 뭐 저서만 저저 저도 와도 저 하여도 저도 저도 말대 아 담담아서 저서 선저 운동 저다 한서도 말 저다 되던 자다 로라입니다 좀 저음에도 좀 저도 신주점으로 더 마sal다면 저던 거로 전에도 저와로 저서도 뭐와나 저마다 저와도 되는 거 버다 좀 저자 상하다고 좀 사천성에 저당 하셔도 전도 왜 등물 저마다 할 저와 저와서 나가나 말하고 버설다고 서서 대버도 다 버설 저번에도 서는 다음은 명화 섬을 서로가 들은 다이어던 벤자에도 사신저도 사서도 저도 사도 사가 저도 사는 저도 사는 마저도 사는 말도 사르도 사신바가 저도 사해저도 사신저도 사가는 저도 사한저도 사저도 된진자외 담아상 엄담에듭니다. 저저 나도 저 망서 저도 만저 사마 천도 저다 한다 선도 호자저도 저다 선도 버저 사저 버저다 천도 주저점도 사저들만 사저로 선다 마서로 가르드만 선도좀 사는 좀 사는 선도 나셔야 뭐 원담을 다는 정으로 저사 저정은 사서에 담아담아 사는 선도다 저도 저도 저 하여도 사 정으로다 주신내는 사연으로 저저 마당한 저대 다 선는 분은 자가 소다 저런 저베 저거 칭글태 쉐드는 장고들은 양가전되면 다 좀 바이 회다는 저성는 나나외도 나라는 스마다 하는 좀 선나 화와도 자르던 거든 사물도 뭐저야든 전다들 뭐야도 전저서 사샤이나 저 사나 외도 사나 외도 좀 다는 좀 선다 저성으로 사는 거 사는 선을 저거 할때 좀 선다 나를 믿는 배만다도 좀 산성저도 너희들 저런저는 말려 선저 저거마 하마 저건도 야다 진짜 와지 저거도 말도 맞아 다도 도서 안 되는 것은 내가 전에 벌써다 나 너무도 와네 벌써 그런다 저도 하는다 안 나면 저 사람은 저 자전여도 대회도 진다 진짜 말려 와한다 그런다 자전 변나서 다나 진짜 진다 나도 동과다 보셔도 저나 싶는 거 아이도 왔다 내 도저도 와다가 말려 되고 사도 생각하던 가지고 무슨 하다고는 저저저 내도 왜저 하는 내용은 저 사람들 나는 저들나는 와도 와서나 저마다 와다가 저 저리 안되는 저들나는 뭐 전저 저도 저 할도 저 원자들은 저들나 나는 저로 사는 거였던
엄버로 원하신다 정말은 내가마다 저도 아무데 저자 안되는 저도 연도다 답순 남바 서로 자답순 저도 자름 내려 저야 안되는 저도 연도다 상하거든 전단 저도 그들다 저도 봐야 재밌대왜 저인데 되는 나정하라 엄사치 저놈들 정어셔 되다 마여나보다 단든 제도 저도 말저를 저를 저 한다 정어나 저거다 마여나보다 단든 저거다 나고 천선을 자는 뭐 다른 자는 걸 더 저도 쓰는 다위만 설도도 나저 왔나 서는 저도 할만한 저런 저 갈증 것을 던져말로 닥선다고 애들 만나서 나만 엄보 제대로 서서 맞아 알밤 나인들은 뭔데들 산들들 남아고 있는 천덕도 들고 좀 나간 척 손전다 시시건 서준다 내 저정으로 선을 동서나 와서 소리면서 저준 설마 남전다 시셔 그러다 나 저저 왔다면 너도 왔다 너도 좀 손주 다시 되는 데는 산다 나온 사람을 한절 다 세른넷 메드저도 머셔도 두고저러 와야 저 들어와 좀 저단 선만은 선선한 메드 혼수고다 알면다 시셔 잔도 석설설 전남마당에도 저러 해도 저다 왔어도 건설 한다 해서도 성거 좀 건설하고 섬저 남하저 서로 성한다고 당만나 서기도 적선도 저 저는 저 할도로 할터 서로도 적선만에다 처음에게 한번에 선을 잘좀 선다고 말하고 무슨다고 증신도 저는 저도 그러다 와야 되죠 오늘도 나는 말하고 맨날 서동은 뭐 증신도 완성하면서 했던 배들도 건설적으로 또 접시도 마다 와서 마여도 저도 나가 성간단으로 와나도 차들을 달라 이렇게 저렇게 좀 단단된 정근된 저 삼자연단에 우리서 바람 막 터져 가지고 또 잘던 내가 저저 왔다고 근데 저도 와다 저거 정말 나는 담마저 선대면전도던 전전매도 매도 더더서 뭐서도 저도 천도고 소자원도 와도 저도 전화가도 타고 또 하고 신을 설던 저vel력서든 얼른 벤다 시쇼 면전을 더 보고 연다 시식 연덕도 주 송고연다 시식 다오란다면 도전은 절비 우선 노전다 시쇼 그러면 하도록 한다 낙선 전벌하게 되는 저 군도 살아왔는데 또 화사사 저거 다르지 다 Салам хаврагудлан бариллаа. Одоо та бүхний өмнө уртын сайхан дугаар мэдтгэл дэвшүүлэх уран бүтээлчтэй ngөрий. Монгол улсын соёлын дэргөөний ажилтан уртын дууч, улсын манлайс сул Батболд уртын дууч, Сүхбаатар морин хуурч Монгол улсын соёлын дэргөөний ажилтан Алтанбат нарыг хүндэтгэн өргөж байна. Монгол ардын уртын дуу эр бүр харцаг.
За Монгол улсын соёлын дэргүүн ажилтан уртын дууч Батболд, уртын дууч Сүхбаатар, Борин хор соёлын дэргүүн ажилтан Алтанбат нартай баяр хүргэж уран бүтээлийн улам их амжилтыг хүсье. Сүүн баруун талын засвалууд байраачлаарай. Сүүн талын дэргүүн магнайд ус аймгийн давсмын хриас жүжигчний алдар спортын ороо Уснур хэн дэвжээ дулааны 4-р зэрэглэл станц компани бүх Монгол улсын асуудал бүрийн бүрэн төгс баруун талын дэргүүн магнайд ус аймгийн хуудсмын хриас Уснур хэн дэвжээ дулааны 3-р зэрэглэл станц Construction компани Уснур хэн дэвжээний бүх улсын асуудал намсраж буй Батсуур сүүн талын дөрвөн олон аймгийн бүр хангасмын хриас хэлчмийн төвөр спортын хороо жигүр гранд группийн бүх Монгол улсын зам мөнгө сайхны өсвөр баруун талын дөрвөн магнайд төв аймгийн баян хангасмын хриас онцгой ерөнхий газрын аврагч спортын хороо Дүнжин гараг бүхэн дэвжээ голден хаммер компани Монгол улсын зам Батсаргийн Батман улсын асуудал бүрэн төгстэй Сэрэнгийн амар жаргал улсын асуудал Батсууртай Завхан аймгийн Ямсурн улсын зам Сквайртай ус аймгийн Отхон баяр улсын зам Батмантай бүхэн дэвжээний Батсар улсын зам Соромзон болтой болгоны Садамбаатар улсын харцаг жаргал баяртай Арханг аймгийн Гамбаатар улсын харцаг Батүлзийтэй Сэрэнг аймгийн Улаанцэг Эрхэм хүндэт үзэгчтэй Чингэлтэй хайрхан уулын гишиг улс аймгийн алдар султай өчид шансаа андар шилдэг 128 бүхийн барилдааныг телевизийн уран бүтээлчид Монгол өхийн өргөнөөс их орондоо яар шууд дамжуул өргөх гэд бэлэн боллоо. Чингэлтэй хайрхан уулын гишиг улс аймгийн алдар султай өчид 128 бүхийн барилдааны нэгийн давааны зүүнтэн дэргүү магнад улсын ирсэн борон дөгс баруун тэн дэргүү магнад улсын ирсэн Батсуур нарт зүүн баруун талыг манлайлан гарч ирлээ. Чингэлтэй хайрхан уулын гишиг улс аймгийн алдар султай өчид 128 бүхийн барилдааны нэгийн даваанд болон аймгийн бүргэн гайсан Мариат Монгол улсын зам мөнгө сайхны өсөх үер барилдааны талбарт гараад ирсэн учраас өгөхөдөө зогсож байна. Улсын зам Батман улсын ярцаг жаргал баяр улсын ярцаг Батулци улсын ирсэн бүрэн төгс улсын ирсэн Батсуур нарын богчууд барилдааны талбарт учраас өгөхөдөө зогсож байна. Монгол төрийн баяр наадам нэг удаа дөрвөлж нэг удаа 1024 бүхийн барилдаан 8 давсан улсын ирсэн Батсуурын барилдаан учраа өгтөөгөө үжүүлсэн барилдаж байна. Өнгөрсөн жилийн наадмаас энэ наадмын хооронд болж байгаа улс аймгийн алдар салтын бөгчүүдийн барилдаан дээр нь гол толгой барилдагдсан. Ийм бөхөө. Улс аймгийн давсан барил алдрын дэврэ спортын ороо бүхийн овснуур гадын бөх улсын ирсэн бүрийн бүрэн дөгсөнд учраа өгтөөгөө барилдахаар орж эхэллээ. Сар шинийн баяр саруулсан үндэсний бүхийн барилдаанаас хойш үлэрэн томоохон барилдаанд оролцоогүй шуугаа улсын ирсэн бүрэн төгсөө. Бас үндэтгэх шалтгааны улмаас аавынх нь бие жоохон жилэрхүү байгаа учраас улс гадаад тод явж аавынхаа сэмжилгээнд авч явсан байх. Тэгээд хэсэг хугацаанд бас барилдаагүй зүгээр өнөөдрийн барилдаанд бол барилдаж байна. Улсын зан өсөх баяр дэлгэцний 100 гар талд барилдалтай учраа өгтөйг өрсөн барьсуулаас алсаар лэмнэ. Төв аймгийн баян гайсан Мариат Дүнжин гараг бүхийн дэвжээний Монгол улсын зам Батсаргийн Батман Гаранг аймгийн занкэрсэн Мариат Сумын зан Батсайхантай нолтой арсан хоёр барилд гарч эхэллээ. Сумын зам Батсайхны өдөл улсын том султай багчуудтай бас алгатайхан барилддаг юм бөхөө. Энэ нь улс аймгийн алдар султай багчуудын барилдаанд барилдаж байгаа сумын зултангууд бол тогтмоллоод улсын султай багчуудтайгэн бол таарч барилддаг. Чингэлтэй хайрхан уулын гишиг улс аймгийн алдар султай өчид жансаа андар шилдэг 128 бүх барилдаж байна. Улсын зан өсөх үерийн барилдаан барьсан дрэгүү үйл болгон аймгийн бүргэн гайсан Мариат хэлчмийн нэмэр спорт ёроо жигүр гаранд групп болгон хаан дэвчээний бүх Монгол улсын зам мөнгө сайхны өсөх үер.
За улсын ирсэн Батсуурын барилдаан Сэнжигний барьсан дүрлээ. Улсын ярцаг жаргал баяр Суминзан Ганбаатар 2-ын барилдаан Сэнжигний барьцтай 2-ыг талбай гололж байна. За тэр цааталд сүүлж дайраад мөхийн үсэлээ. Улс аймгийн хэргэлсэн арай мөхийн овс нуургал юм бөх. Улсын чин Батсуур довлаа. Тулгын аймгийн бүргэн гайсан мария тулгын дэвчэний холсын зан өсхүүрийн барилдаан барьсан дрэгүү жомон Сэлэн аймгийн баруун боронс мария төхинчлөө төрөлдөөний олон улсын хэмжээний мастер хилчин спорт орооны бүх Монгол улсын өсгөдөр начин наран засгийн бүрэн баатар нэг даваад өгтөөрлөө. За баруун талд хавирлан дээр зөрүүж мөшгүүлээд тасал хазааж ирээд тогтоолоод байна. Улс аймгийн давсан өрөө далдар спортороо бүхэн овснуургадын бүх улсын орсон бүрэн төгстөвлөө. Баруун талдаа зайлж хавирсан хавирлан дээр нь үлдээ толгойг нургуулж баруун талдаа мөшгөө саяус нэлээд тэнцвэрлдэг дулаа тогтоосон. Сэлэн аймгийн яриг Суминзан амар жаргалаар нэг давлаа. Сэлэн аймгийн мандалсан түнхэл тосгоны бүх Суминзан амар жаргалаар улсын орсон бүрэн төгснэг давлаа. Улсын ярцаг жаргал баяр Суминзан Ганбаатар 2-ын барилдаан Сэнжигний барьцтай 2 бүх барьцаадарлаа. Архан аймгийн төвхөлөгтэй бичээний Суминзан Ганбаатар Монгол өхөргөнд болсон Сумин зултай бөгчүүдийн барилдаан 5 дугаар сард үзүүлсэн бөхөө. Улсын ярцаг баталцын Сэлэн аймгийн баруун боронс мари 5 хан бүхийн бичээний Суминзан улаан алзгантай онолтаарсан Сэнжигний барьсан дүрлээд ярцаг баталцын Улсын ярцаг баталцын барилдаан Сэнжигний барьсан дүрсэн барьцаадарлаа. Улсын ярцаг жаргал баяр Суминзан Ганбаатар 2-ын барилдаан элэг бүсний барьсан дүрсэн. Улсын зам Батман Суминзан Батсайхан 2-ын барилдаан барьсан дрэгүү жобно. Цаа талд нь улсын орсон Батсуурын барилдаан элэг бүсний барьсан дүржтэй. Цаг хоёр начин Сэнжигний барьсан зайлж доктораад мэхэн гүцээлээ. Ховд аймгийн жондомолсон мария товд бүхийн дэвчээний Монгол улсын начин Жулуунбатын цаг баяр Дорнод аймгийн бүх аймгийн начин дэлгэрээр нэг давлаа. Улсын ярцаг жаргал баяр Суминзан Ганбаатар 2-ын барилдаан элэг бүс за барьсан дрэгүү явна. Говьсон бар аймгийн дэвх аймгийн арсан бүр өсөрөн аймгийн чин цогт Баатартай онолтой арсан барилдахаар орж эхэллээ. Өврөн аймгийн улсын эзэн Мариат заан барьцгүй зүүн талд хавсраад Монгол яраатай авсарлаа та. Сэлэн аймгийн мандалсан Мариат сүлдмэн дэвэр спортын ороо бүхийн овс нургал бүлүү дөргөн компани бүх
Улсын ярцаг жаргал баяр давж сумын зан Ганбаатар төгшрөдлөө. Барьцгүй зүүн талд авсраа давлаа. Аймгийн арсан бар усран аймгийн чин Зогтбаатар 2-ын барилд элэг үлсний барьсан дөрвчтэй. За энэ улсын ярцаг Баталци сумын зан улаал цагантай барилдаж байгаа. Асхуу ирсэн ингэж яваад нэг жигэн сэжээ суучих үетэй баруун хонгонд суучих гэж магадгүй. Булган аймгийн Бөргөн гайсан Мариат Хилчмийн нэмэр спорт яроо жигүүр гаранд группийн бүх Монгол улсын зам мөнгө сайхны өсгөр за сэргүүр цан сагсар чавирлаа баруун хонгонд суулаа. За хятад суучих гэж магадгүй дээ. За гарын таллаа дур алсын зүүнээс дооруулаад хавраад усан дэржтэн түлхээд орсон суулгачих гэж байна. Булган аймгийн Бөргөн гайсан Мариат Хилчмийн нэмэр спорт яроо жигүүр гаранд групп Булган хан дэвчэний Монгол улсын зам мөнгө сайхны өсгөх баяр давлаа. За Булган хан дэвчэний бөхчүүд улс наадмынхан бэлтгэл сургуультанд нутагтаан гарч байгаа. За барьцгүй зүүн талдаа шилдэж хавсраад авсан барилдааныг харуулж байна. Улсын ярцаг жаргал баяр сумын зан Ганбаатар давж байгаа барилдааныг харууллаа. За улсын зан Батмонко сумын зан Бат сайхан 2-ын барилд элэг үлсний барьсан дөрвчтэй. Савхан аймгийн отхон сүмэрэт хаан даатгалган баневх аймгийн арсан бэгд сүрэн аймгийн чин отхон цоожорныг давлаа. Аймгийн урсарсан тангадын даванд аймгийн чин бэмөдөнөт аймгийн арсан болгоны батэрдэн аймгийн чин инк болттой нолтой арсан хоёр үхэн барилдан барьцуулалтсаар явна. Овс аймгийн овцсон барьс Сүхбаатар аймгийн онцгой байдлын газар Химон констракшн компани Тэсрүү компани холсын арсан Батсуур давлаа. Аймгийн арсан Атбаатарын даванд аймгийн чин Ганзаятай нолтаарс хоёр үхэн барилдаан барьсан дэрээгүй юм Завхан аймгийн Идэр сумын бүх аймгийн чин Ганзаятай барилдаж байгаа Атбаатарлан аймгийн арсан Ганжатын даванд аймгийн чин Баяр жаргалтай нолтаарсан барьцуулалтаа явна. Тахимтлаа Төв аймгийн Баян гайсан Мариат Дүнжин гараа бүхэн дэвчэний бүх Монгол улсын зам Батсаргийн Батмонко сумын зам Бат сайхнаар давлаа. Сумын зан аймгийн чин Ингсар улсын аймгийн арсан Баатарчиг хоёр дахмаар нь хамаа давхар дутуудлаа. Булган аймгийн 3 болгосон Мариат Зэвсэгтийн тэг 65 дугаарыг хишиг индустриал компани аймгийн арсан Батэрдэн өмнө аймгийн онцгой байдлын газрын бүх аймгийн чин инк болттой Бүгийн барилдааны нэг энэ даванд нолтаарс хоёр их тодорхой барьсан дэрээгүй явна. Аймгийн арсан Батарч аймгийн чин Ингсар бол хоёрын барилдаан барьсан дэрээгүй явна. Цаан улсын ярцаг Баталцын сумын зан улаал цагаан хоёрын барилдаан баруун талаар онцлогоо шуудганы барьсан дүрсэндээ. За Хатбаатарлсан зүүн хөлийн авцсан банд аймгийн чин Ганзиягийн зүүн хөлийн авсан. За тойруулаад алсын зүүнний барьсан дүрсэндээ урагшаа өнтрлөө. Яг хар тавхаа гаргаж ирж суулж гарч ирэх гээд өгч гон. За суулаа гаргаад ирсэндээ Хэнти аймгийн Батчирээдсэн Мариатхан Хэнти яврагд бичээний аймгийн арсан Батчиргадын Хатбаатар аймгийн чин Ганц хоочорныг давлаа. Ганзаягаар нэг давлаа. Булган аймгийн 3 болгосон Мариат Зэвсэгтийн тэг 65 дугаарыг хишиг индустриал компани аймгийн арсан Батэрдэн Ховд аймгийн зэрэгсэн Мариат холсын ярцаг Баталцын нар тус бүр нэг давлаа.
аймгийн арсан ганжадан даванда аймгийн чин баяр жиргалтай онолтой арсан барьсуулаад явна. Чингэлтэй хайрхан уулын хишиг улс аймгийн алдар султай жансан андар 128 бүхэн барилдааны нэгийн дува үргэлжилсээр байна. аймгийн арсан бар усрын даванда аймгийн чин зогт матартай онолтой арсан барьсуулаад явна. Ховд аймгийн манханс мөрөд аймгийн арсан мөнкот юм барилдан дал байгуулж явна. Цэнгэр зөдөг цэнгэр шуудагтай барилдаж явна аймгийн арсан мөнкото. аймгийн чин галавдрахын гандулахтай онолтой арсан Сайн улсын чин лутгийн Батсаргийн барилдаан элэг үлсний барьцтай хоёр бүх барьцаадрлаа. аймгийн арсан мөнкотын барилдаан сугтаа бариад авлаа. Харан талдан чэйжинсхэн сая сугтаад дуудлаа. аймгийн арсан ганжад ховд аймгийн ариад аймгийн чин баяр жиргал хоёрын барилдаан барьсан дөрэгүү явна. Говьсон аймгийн арсан бар усрын аймгийн чин зогтбаатар хоёрын барилдаан элэг үлсэн жигний барьцтай тал байгуулж байна. аймгийн арсан гонжиг давхайн даванд аймгийн чин ариун болттой онолтой арсан барьсуулаад явна. Саардын жолон арслангийн барилдаан баг шиг ван сэнжигний барьсан дөрсөндөө төв аймгийн алтан болог сумын бүх аймгийн чин насаг сөрөнгийн баттамөртэй онолтой арсан хоёрох гарын нэг таллахгай сая дуудлаа эрдэн жолон арслан. Батсараг начин нэг хавираад дуудлаа. За сэнжигний барьсан сайж докторсон өсгөлдөж хавирлаа. За Монгол яраатай хавирлаа да. Хөвсгөл аймгийн цагаан өрсөн Мариат улсын чин амар имбатмон аймгийн чин Батсайхнаар давлаа. Өмнө аймгийн бүх Батсайхнаар давлаа. Виер жижигч усал хийцтэй уран барилдаантай багтаа улсын чин амар имбатмонко. аймгийн арсан догтох чиргал бүх юм барилдааны нэгийн даван сэргийн чин зоригт батартай онолтой арсан. Заан гончиг давхаа арслангийн барилдаан баг шиг байна. Баруун онгор сэнжигний барьсан дөрс этлээ. За ман гоё этлээ те. Этээ дарагсан суулгачлаа. Говьсон бар аймгийн ариад аймгийн арсан батчрын гончиг давхаа давлаа. аймгийн чин ариун болдог широодлоо. Ховд аймгийн манханс Мариат ховд бүх индивидуальны бүх аймгийн арсан шираагийн монкод давж говьлт аймгийн дөгөрг сумын бүх аймгийн чин ган толгой болдог широодлоо. улсын чин амрын Батмонк баруун талдан урагшаан сэнжигний өрсөн урагшаан гуудтаа тэндээс баруун хавсраад авсан барилдааны харууллаа. Саараар нь шадмарцсан дамон гоё мордлоо доо. Хөвсгөл аймгийн их улс Мариат хөвсгөлийн өвчтөн бүхэн дэвч сүлдвийн дэврэ спорт орооны бүх аймгийн арсан даваа очир давлаа. За аймгийн арсан Эрдэнэ жолон Архан аймгийн хайрханы мөрөд аймгийн чин оюун баатрын мөнх эрдэнэтэй онолтой арсан юм байна. Улаан задаг улаан шуудагтай барьдаж байгаа аймгийн чин оюун баатрын мөнх эрдэнэ. зайл зүүн талд мушкад мөхийн гүйцэл төв аймгийн сүмбэрс Мариат алдар спортын ороо дүнгийн гарав дэвжээний бүх аймгийн арсан галсан очрын ганжад обод бүхэн дэвжээний аймгийн чин баяр жиргалаар нэг давлаа. За Батсараг начин одоо дарны давуулаа уйчж магадгүй барьсан дөрсөндөө. За Навран аймгийн арслан Дархан уул аймгийн Шарын голс Мариат аймгийн арсан Нэргөө баярын Эрдэнэ жолон аймгийн чин мөнх эрдэнээр нэг давлаа.
аймгийн арсан Баатарч аймгийн чин Инксруу 2-ын барилдаан Инксруу сая хөлдөн суугаад дуудлаа. За баруун хавирлаа. За Монгол хавирлаа да. Харамсалтай нь элэг ус тайлагдсан байв уу юу сая. Элэг ус тайлагдсан бол 4-ийн хүрээнд дахиж л барилдаа таарах бах та. Өврөн аймгийн зүүн баян улаансан Мариад Сэвсгчний 337 дугаар анги депот компани бөх аймгийн арцаг баян зулын цэдэн содном аймгийн арсан сүрэн живаар нэг давлаа. За баруун талдаа хавирсан аймгийн арсан тогтох чиргал зэргийн чин Зоригтбаатар 2-ын барилдаан нэлээд божигнсан барилдаан болж явах шиг байна. За Зоригтбаатарын хувьд хурдтай, хараатай, мэхэндээ их даацтай тэсрэл цайтай барилддаг бөхөө. За зүүн талд Монгодсондоо хос уярсан даштбаг хонгодлоо давлаа. Говьлтай аймгийн Эрдэнэс мэрэд хантай ширдэ бичээний бүх аймгийн арсан авирмэтийн хос баяр аймгийн арцаг даштбагаар нэг давлаа. За Батсарыг нач өөрөө барьцсан гуулцсан өвч байна. За Нурлаан баруун талдаа хутгаанд хөмөрсөн. За Батсарыг нач бол өөрөө бас аралтай хүндулдаа сайхан тогтож байна. Аймгийн нач Бахит Чангалсын нач Батсарагтай барьж байгаа баруун хутгаатай ирсэн. За Батсарыг нач бол өөрөө аралтай учраас бол төдий линжний харагшаан жунхааргүй харагдаж байна. За тэгээ эмэгч одоо нодох тусмал их найд дургүй байдаг гэж ахмадөгчүүд бол ярьдаг да. За уулын ч одоо өөрөө барьцсан гэж барьдаж байгаа бах. Ямар ч мэхний хөлбөр хийж чадсангүй бол одоо барьцсан алдлаа бахад чан. За аймгийн арсан борөвсрэн аймгийн шин Зоригтбаатар 2-ын барилдаан шууд өгний барьсан дөрсөн барьцаадарлаа. За нуусын чин лаачрын барилдаан байх шиг байна. Чингэлтэй аймгийн дэлгэр хансан Мариад аймгийн чин даваа сарангийн Азиятай барилдаж байгаа. Эдийн зэргийн 253 дуурын мөрөн транс компани бүх аймгийн чин Азия. Говьсон аймгийн арсан борөвсрэн даваанд аймгийн чин Зоригтбаатартай онолтой арч барилд гарваллаа. Борөвсрэн арсан бол сан танхмын барилдаанд одоо Монгол хөргөнд болж байгаа аймгийн алдарсалтай өвчүүдийн барилдаан сайн барилдаж байгаарсан. За Зоригтбаатарын барилдаан сугдаа бариад авсан ажиллагаа боллоо. За Батсарыг нач ардна гараад өргөд мөхийн гүйцээлээ. Өврөн аймгийн үлцэн эзэмрэд хэлчин бинд барил спортын ороо их Монголын өвчтөн мөхийн дэвжээний бүх улсын чин лутын Батсарыг давж аймгийн чин Бахит чан өвдөг широдлоо. Черночин аймгийн чин Азияг баруун талдаа сугдаа бариад авсан. Аймгийн арсан борөвсрэн байна аймгийн чин Азиятай барьдаж байгаа маань Төв аймгийн Эрдэнэ зансан Мариад дүнжин гарав дэвжээний аймгийн арсан борөвсрэнгийн Батуйг барилдаж байна. За Увс аймгийн Ховдс Мариад бүхийн Увснуур галын бүх аймгийн чин Лавгсрэнгийн Инксруу Дархан аймгийн арсан Баатарчаар да бадөгтөөрлөө. Аймгийн арсан сайхан жиргалын даванда Дундуу аймгийн Ата цагсан Мариад бүх аймгийн арцаг ари өмбөйнтэй онолтой арсан хоёр бүх барьсуулаасалцаар явна. аймгийн арсан сайхан жиргал. За дахимтлаа. Париазран дээр гоё дахимдаад мэгтутуулаад сайхан жиргал орслон. Шуудагдсан барьсан сүрж тараад мөхийн гүцээлээ. Говьсон аймгийн ариад борхон өргөө компани бүх аймгийн арсан борөвсрэн давж Дундуу аймгийн Луусмын бүх аймгийн чин Зоригтбаатар өвдөг широдлоо. Сааця дагуулж зүүн талд машгад мөхийн гүцээлээ. Чингэлтэй аймгийн дэлгэр хансан Мариат хэлийн зэргийн 253 дугаарыг мөрөн транс компани бүх аймгийн чин даваа сарангийн Азия аймгийн арсан Батуйгаар нэг давлаа. Тогтох жиргал орсон зэргийн чин Зоригтбаатар 2-ын барилдаан часал сонирхолтой барилдаан бас нэлээд бужигнсан юм барилдаан болж байгаа.
Сайхан жаргаларсан аймгийн арцаг ариун буян хоёрын барилдаан барьсан түрээгүй явна. Аймгийн арсан тогтох жаргал сэргийн чин зоригтбаатар хоёрын барилдаан барьсан түрээгүй явна. Харанга аймгийн батсан гэлс мэрэд алдрабын дэврэ спорт ороо Вест Буйдэн компани бүх зэргийн чин батсхийн зоригтбаатар. За хурдтай хараатай бас их тесрэл сайтай барилддаг юм бөхөө. За тогтох жаргал ч одоо усал тун их барилдаан ч өгтөө. Говьлтай аймгийн дэвх аймгийн арсан алтан шигаа бүх юм барилдааны нэгийн даванд аймгийн арцсан анх жаргалтай онолтой арсан барьсуулаад саар явна. Ховд аймгийн болгонс мэрэд аймгийн арцсан батрах гэрлийн анх жаргалтай барилдаж байгаа. Дондоо аймгийн говьхтаалсан мэрэд аймгийн арсан амгадангийн сарвал сайхан энэ даванд аймгийн арцсан ингчлэн унтаа онолтой арсан барьсуулаад саар явна. Өврөн аймгийн богдсон мэрэд алтан хүч компани бүх аймгийн арцсан ингчлэн сарвал сайхан арсан ингчлэн хоёрын барилдаан барьсан түрээгүй явна. Аймгийн арсан мостаа бүх юм барилдааны нэгийн даван Дорнод аймгийн халахголсон мэрэд аймгийн чин ям сайхантай үжүүлсэн барилдаж хоёр бүх тодорхой барьсан түрээгүй явна. Саарда санхүүгийн нэгдлийн нэрэмжит Чингэлтэй хайрхан уулын хишиг улс аймгийн алдар солтой өчтөд 128 бүх юм барилдааны нэгийн даваа хөргөлжсээр байна. Анем сайхан баруун талдаа давуу уулжтай давуу улсан барьцаанаас хөмрөх михийг ус мэдэн даамга хийдэг бөхөө. Ерөнхийдөө илт цагаан бас баруун дашаагаан давиж барилддаг. Говьлтай аймгийн дэлгэрсэн мөрөө сүлдэвэн дэврэ спортын орооны бүх аймгийн арсан тогтох мэндийн сайхан жаргал аймгийн арцаг ариун буянгаар нэгдэвлаа. За нэм сайхан ингэж гоо нэг баруун талдаа хөмрөө дуршаан зүтгэж ус магадгүй болсон барьцтай. Барьцдарлаа. За зайлж хайбирс хайбиран дээр зүүн талдаа суугдаж мөшгсөн аймгийн зан инкмонк аймгийн арцага дүүрэн саран хоёрын барилдаан дэлгэцнээс харахад арай сүүлдэж газардсан инкмонк арай сүүлдэж газар дуу гэж харагдсан сая. Аймгийн арсан Мустафа аймгийн чин ям сайхан хоёрын барилдаан барьцдарлаа. За баян монкарсан зүүн гарлараа давуулаа зодогнийх нар шилэн дээрээс дээжлээд татгавраад авсан. Хоёр талдаа бас хэвгүү дархан дашаатай бөхтөө баян монкарслан. Аймгийн зан инкмонк аймгийн арцаг дүүрэн саран хоёр бол ерөн шууд өөрөө саналаараа дахиад барилдчихж байна. Аймгийн зан эрдэнэ аймгийн арцаг төвшин толгой хоёрын барилдаан хэлэгүү сэнжигний барьсан дөрөс харагдлаа. Аймгийн арсан алтан шигаа аймгийн арсан анх жаргал хоёрын барилдаан барьсан дэрээгүй явна. Алтан шигаа арсан бол өөрөө зүүн талтай 2009 онд Говьлтай аймгийн баяр наатан төрүүлсэн. Сүүлийн 5-6 жилийн хугацаанд л ерөн тогтмол заал танхимын барилдаанд одоо амжилттай барилдаж хуарсан. Аймгийн зан Оргилбаатар сайхан дэрвүүлсэн золгоо барилцаад авлаад хавираад мордлоо. За баруун талд мошиглаа давлаа. За аргагүй бас ярилцлаа та. Сэлэнг аймгийн орхон тулсан мөрөд 5 хан бүхэн дэвжээний бүх аймгийн зан Сүхбатын Оргилбаатар давж аймгийн арцага инг чиргал өвдөг широодлоо. За баруун талдаа давуулсан дам хөмөрчл магадгүй тэ тоглоо. За буцаагаад мушгсан да. Зориг муутай өрөн тоглоо сая. Ям сайхан.
Баян өлгийн аймгийн Дэлүнс Мариата зэвсэгтчний тэг 13 дугаар анги өлгийн хүчтэн бүхийн дэвчээний бүх аймгийн арсан Мостап аймгийн шин ям сайхнаар нэг давлаа. Сонгорогч өвөл хабарын барилдаануудад ерөн сайн барилдаж байгаа Аслан аймгийн арсан Мостап өнөө жилийн бас улсын баярнаа туурал баян өлгийн нутгийнхын дөдийгөө бүхэн дэдэлэг ардсан бас улсын цоловч болоо гэж одоо итгэл найдвар хүлээлгэж байгаа бөхчүүдийн нэг аймгийн арсан Мостап тавлаа. Аймгийн зан инкмон аймгийн арцаг дүүрэн саран 2-ын барилдаан талбай бололж байна. Саалтан шигараслан аймгийн арцаг ангачаргал 2-ын барилдаан болсон дэл удаа ширж байх шиг байна. Өврөн аймгийн бүрдэс мэрэд апо компани аймгийн зан даваа саран Сүхбаатар аймгийн баруун урдсан бүх аймгийн арцаг батам дөржтэй бүх барилдааны нэг ин даван дужуулсан барилдаж байгаа. Дундуу аймгийн арсан саран сайхны барилдаан барьсан дээгүү жавна. Аймгийн арцаг ингчл унтай нэг ин даван донолтаарсан. Обс аймгийн хэрэгэлсэн мэрэд бүхэн обс нургалын бүх аймгийн арсан зогтоогийн мөн хоёр. Завхан аймгийн цэцэн улсын мэрэд бүх аймгийн арцаг чин толготой нолтаарсан дэлгэсний баруун гар талд барилдалтай өжөөсөн барилдаж байна. Баян мөнхөрсөн энэ даванд аймгийн арцаг ганц очтой өжөөсөн барилдаж байгаа. Зүүн гар талаар давуулаа зодогных нь ар шилэн дээрээс атгаа бариад авсан дээжлээд танаг зүүн талдаа бас зайлаа төмөрчгөж магадгүй хөмрөө давхар очих мэхүүдийг бас үлэн даамгаа хийдэг. Аймгийн зан даваасран аймгийн арцаг батам дорж 2-ын барилдаа элэг үлсний барьцтай барилдаа үргэлжилсээр явна. За 4-р сарын 17-14 цагаас бүх цэргийн баяр наадмын цол чимэг олгох барилдаан аймаг цэргийн золтой өжид 256 бүхийн барилдаа Монгол өхий өргөнд болно. Аймгийн арсан тогтох жаргалаа цэргийн дэшин Зоригт Баатар 2-ын барилдаан зүүн талаар анзалгаа барьцаад усан зүүн талд мушгсан мушкан дээр нь тогтох жаргал дагаж мордод дуудлаа. Аймгийн арсан алтан шага аймгийн арцаг анх жаргал 2-ын барилдаан барьцуулаасалсаар явна. Аймгийн зан инкмон аймгийн арцаг дүүрэн саран 2-ын барилдаан барьцуулаасалсаар явна. Дундуу аймгийн арсан сар улсайхан энэ даванд аймгийн арцаг ингчл унтай барилдаж байгаа. За эдгээр талбайд барилдаж байгаа бөхчүүдийн барилдаанаар нэг энэ давандарлан ард санхүүгийн нэгтгэлийн нэрэмжит Чингэлтэй хайрхан уулын хишиг улс аймгийн олдор цолтой очид 128 бүхийн барилдааны нэг энэ дава талбайд барилдаж байгаа бөхчүүдээр өндөрлөн. За тогтох ширгаларсан зүүн талдаа суугатаа бариад авсандаа Чэжинско зайлж нэг хавир аймаа мушка бас байж магадгүй зүүн талдаа мушиглаа. За хаад зүүн талдаа шигшээ суугатаа бариад авсандаа за баруун талдаа барьдаж мушиглаа. Мордлоо. За дагуулаа зүүн талдаа мушигсан зэргийн чин Зоригт Баатар. Сүхбаатар аймгийн асгацсан мэрэд аймгийн зан жолон төмрийн инкмонко аймгийн арцаг дүүрэн саран 2-ын барилдаан тодорхой барьсан дээгүү явна. За талд нь аймгийн арсан бүрнэгийн баян мөнхийн барилдаан дөрвөлн золгоо барилцаад авсан. Говьлт аймгийн дэлгэрс мэрэд тантай ширдэ бичээний аймгийн арцаг ганц очтой хүжүүзэн барилдаж байна. Сэлэнг аймгийн сансан мөрө 5 хаан бүхийн дэвжээний аймгийн зам Батсангалын эрдэнэ баяр аймгийн арцаг төвшин толготой барилдаж байгаа.
Бадамдар жилиг үлснээ барьснаас этэ туудсан. Этэ зүүн талд нонголоо. Арай жоохон бэр дутаад өгөх шиг байна да. Баянгар аймгийн жинс мэрэд их богд бижэнэ аймгийн арцаг төмрийн дүүрэн саран аймгийн зан инк мөнкөр нэгдвлаа. Баян мөнкөрс ингэж гонос сүлхий дагварчаа хэрж магадгүй дээ баруун гартлаараа давуулаад өөрийнхөө үндсэн барьсан тул хүрсэн байна. Хүний сурсан дархан мэх гэдэг үл хэцүү. Ганц ачуулчихгүй болов гэсэн бодолтой байх шиг байна. Баруун талдаа сүрхий зайлаад буцаан гадны дагварч чиж магадгүй барьсан дөрсөн. Аймгийн арсан саруу сайхан аймгийн арцаг ингэшл хоёрын барилдаан баруун талаар нь зологлоо. Цэмэрэд өхин өвсөн ургалын бөх аймгийн арсан мөнкөөр аймгийн арцаг чин толгой хоёрын барилдаан барьцаадарлаа. Баян мөнк ингэж очиж байгаа нэг дагвар ачааж ирэх нь ирэх баха. Зүүн гартлаараа давуулаа бариад авсан аймгийн арсан мөрнөгийн баян мөнкө. Дундуу аймгийн арсан саруу сайхан аймгийн арцаг ингэчл хоёрын барилдаан зүүн талаар онцлог дагвар шууд өгнөрсөн. Дагвар ицсэн да. Хүний сурсан мэхдэг ийм л айхтар да дагвар ичсээр болоочлаа. Ховд аймгийн мөнк харихансан мэрэд хасвын дрэдгэн бааны аймгийн арсан мөрнөгийн баян мөнкө. Аймгийн арцаг ганц очоор нэг давлаа. Давуулсан барьснаас гуйдаж орсон гол түрээд арчиж байна. Ихэлбэртэй байна аймгийн арцаг жин толго. Хэлийн зэрэгэнтэй 277 дугаар ангийн бохо аймгийн арцаг жин толго. Аймгийн арсан цогтоогийн мөнк хоёроор нэг давлаа. Аймгийн зан даваа саран аймгийн арцаг Батамдар хоёрын барилдаан зүүн талаар нь цолгоо шууд өгнө барьсан дөрчээ. Тэр задал дахиндаа даршин суулгачж байна. Өвөрөн аймгийн бүрдүүлсэн мэрэд их Монголын өвчтөн бүхэн дэвч Япон бааны аймгийн зан даваа саран давж аймгийн арцаг Батамдар жавдаг широодлоо. Алтан шигарсан аймгийн арцаг ангаж аргал хоёрын барилд эдийг үлснээр ярьсан дөрсөн. 6 дугаар сарын 17-нд Монгол өхий өргөнд 2017 оны бүх цэргийн баяр наадам зориулсан аймаг зэргийн золтой өчид 256 бүхийн барилдаан болон бүх цэргийн начин цэргийн гарцаг цэргийн зан цэргийн арслан цолыг олгодог одоо жилдээ ганцхан удаа болдог томоохон барилдаан болох гэж байна. Сайн дулуутаа зэвсгтүчний алдар спортын ороо онцгой байдлын ерөнхий газрын аврагч спортороо хил хамгаалах ерөнхий газрын хилчин спортороо тагнол ерөнхий газрын эрчмийн дэмэр спортороо шүүгэн шийдвэргүйцэх ерөнхий газрын сүлдмийн дэмэр спортын орооны бөхчүүд болоод оролцож барилдадгаар бас их онцлогтой ийм барилдаан болдог. Маргааш Монгол өхий өргөн 6 дугаар сарын сумын золтой бөхчүүдийн барилдаан болох юм байна. Ардуур өндөрч гүйлгээд туудсан сөрөө сугдсан хутгалаа. Гоё хотгож яваад хутгаад туудлаа зэргийн нэчин зөрөгт Баатар. Сарун сайхан арсан бол илцгэрч сонгож өрж мордлоо дагаж морд мушгаан дээр дагаж мордоо дээр нь тусч байна. Дундуу аймгийн говь ухтаалсан мөрөд аймгийн арсан амгалангийн сарун сайхан аймгийн арцаг ингэчлүүнаар нэг давлаа. Аймгийн зан эрдэнэ баяр аймгийн арцаг төвшин толго хоёрын барилдаан төвшин толго мордоод буцааж нэг баруун хавраад дутуудлаа.
селен감기 선수들의 다운 감옥인 데비치니 가임긴 잠바승글링 어리트나 위로 브런가임기 하라른 스머레도 가임기 알았어 덕신 도덕다 우주 선발을 듣고 이렇게 메를 때 에디우스니 베르슨 두르성 가임긴 알았은 덕덕지를 зэр기는 신저릭토 아트로 이리 메를 때 좋은 타다란 절거다 꾸르조드니 베르슨 두르때 호르트타 하라타 베르타 테스르츠타 베르트 곡서기는 신저릭토 아트로 덕덕지를 들었은 보들은 돈사이 메를 때 Она холтой метрийн цайтай өөрөөсөө том алдар султай бөгчүүдтэй бас алгаатай хандбар хэлдэг арслангуудын нэг барилдааны эхлэл сайтай төгсгөл жоохон тааруухан барилдаад өгч санагддаг. Аймгийн эрдэнэ хоёр мордлоо. Аймгийн арсан дандингийн догтох чирэгэл сэргийн чин зоригт баатар хоёрын барилдаан баруун талаар онцолго шуудагдсан барьсан дөрч барилд гарваллаа. Дагвар шуудагны барьсан дүрлээ. Талбай дүрлэж байгаа 3 ус 6 бүхийн барилдаанаар нэгийн давандрлан аймгийн зан эрдэнэ үерийн талаар аялцгуулсан сонгож барилд харуулсан өргөлөө тойруулж хататаа давлаа. Татаан дээр дагаад мордсон мордон уур шахатаа боллоо сая. Төвшин долгол өөрөө буруу хөдөлгөөн хийлээд сая өвдгөрөөр тулж хамгаалахгүй мордсон мордон татаан дээр хөнгөн гараад ирж байна. Селенgamгийн сансан мөрө 5 хан бүхийн дэвчээний аймгийн зан батсангийн эрдэнэ үер аймгийн ярцаг төвшин долгоор нэг давлаа. 5 хан бүхийн дэвчээн дээр улсын ярцаг өвдөн дөржийн өсгөрийн өдрөлгөндор бэлтгэл сургуультай ээж барилдаж байгаа аймгийн зан аймгийн баяр наадамд хэдэн удаа шивгөрсөн үзүүлсэн бөхөө аймгийн арсан алтан шиг аймгийн арсан ангачрал хоёрын барилдаан барьцадраа дэрэг баруун талаар онцолго дан шуудагны барьсан дүрлээд алтан шиг арсан бол өөрөө зүүн талтай бөхөө аймгийн арсан догтох чиргэл зэрэг нэшин зоригт баатар хоёрын барилдаан баруун талаар онцолгоод авахгүй шуудагны барьсан дүрлээ. За зоригт баатар явдал бүхүүлэгтэй бичэн дээр бэлтгэл сургуультай ээж барилдаг. Говьлтай аймгийн бигэрс мөрэ тандайшир бүхийн дэвчээ хилчмийн дэвэр спорт орооны бүх аймгийн арсан алтан шиг аймгийн арцаг ангач чиргэлээр нэг давлаа. Зүүн золгооны барьсан дүрсэн давхар шуудагны барьцтай байгаа тогтох чиргэл арслан мордлоо. Хоёр бүхийн барилдаан барьцадралаа.
аймгийн арсан тогтох жаргалын талаар ил зөвөрч сонгож өрөлдөх харууллаа. барилдаан хэллээ. Өргөлөө. Овсаймгийн өндрөн гайсан мөрөд өхийн овсон орголын бүх аймгийн ярасан дамдингийн догтох жаргал сэргийн өчн зоригт батраар нэг давлаа. Ард санхүүгийн нэгтгэлийн нэрэмжит Чингэлтэй хайрхан уулын гişиг улс аймгийн олор солтой очид 128 бүхийн барилдааны нэгийн дов андрлаа.
Эрхэм өндөд үзэгчтэй ард санхүүгийн нэгтгэлийн нэрэмжит Чингэлтэй хайрхан уулын хишиг улс аймгийн алдарсуултай өчтөхийн барилдааны 2-ын даваа эхэлж байна. Улсын ирсэн Батсуурын даваанд аймгийн эчин ингэсэр ултай онолтой арчаа. Хоёулаа нэг аймгийн нэг сумын 2 бүх өнөөдрийн барилдааны 2-ын даваанд хоорондоо онолтоор таарлаа. Аймгийн эчин ингэсэр уул өнөөдрийн барилдаанд бас дээгүүр бэрдэж хулуу гэж харж байсан Аранга аймгийн ирсэн Бадарчийг 1-ийн даваанд өвдөгшрөөд уулсан. Улсын зангас 2 бүхэн барилдааны 2-ын даваанд аймгийн эчин Адсиятай онолтой арсан барилдахаар орж эхэллээ. Хилийн зэргийн техник 166 дугаар анги, Хилийн зэргийн техник 253 дугаар анги мөрөн транс компани бүх аймгийн эчин Адсия хутгалаа. Болгон аймгийн Бэргэн гайсан барилт хилчин биеийн дэврэ спорт ороо жигүүр гарант группийн бүх Монгол улсын зам өнгө сайхны 9-2 аймгийн эчин Адсиягаар 2 давлаа. Улсын зан саран зам болдог хэм барилдааны 2-ын даваанд аймгийн ярацаг чин тулгтай нь олтаарсан 2 бүх хэлэг үлсний барьсан дөрсөн. Улсын зам Батман Гөврөнг аймгийн зүүн баян улаанс мөрөдөг аймгийн ярацаг Сэтэн сотном 2-ын барилдааны барьсан дөрэгүү жамна. За улсын ярацаг Жаргал 2-ын даваанд аймгийн ярацаг дүүрэн сарантай нь олтаарсан 2 бүхэн барилдааны барьсан дөрэгүү явна. Улсын ирсэн бүрэн дэс үхэн барилдааны 2-ын даваанд аймгийн эчин Бэмдэнтэй онолтаарсан Бэмдэнд нэг баруун талдаа итгэх гээд дуудлаа. Улс аймгийн давс мөрөд алдар спорт өрөөний бүх улсын ирсэн бүрэн дэсийн барилдаа элиг бүсний өрсөн дөрлөөд. За сорон зам болзан зүүн талдаа суугдаа бариад авах шиг боллоо аймгийн ярцах шин толгойг зүүн талдаа хавирлаа. Улсын зам Батман аймгийн ярцаг баян зулын Сэтэн сотном 2-ын барилдааны барьсан дөрэгүү жамна. За наа талд нь улсын ирсэн бүрэн дэс аймгийн эчин Бэмдэнд 2-ын барилдаан элиг ус инжигний барьсан дөрлөө бүрэн дэс сэнжигдээд авах шиг боллоо сая.
Улсын зан сорон зан бол аймгийн ярацаг чин долоо 2-ын барилдаалыг үсэнжигний барьсан дөрчээ. Улсын ярацаг бат улсын энэ даванд аймгийн зан оргил баатартай онол таарсан дэлгэцний зүүн гар талд барилдалтай барьсуулалтсаар явна. Улсын чин за зүүн талд нь тоглоо. За дамжиж ардна гараад ирэн цаан ягсгэнгүү түрээ дэвдэглүүлчих байна. Өвсгөл аймгийн цагаан өрсөн мөрөдөх Монгол улсын чин Амрын Бат Монко аймгийн арасан Баян Монкоор 2 давлаа. Улсын чин Батсраг бүхэн бэрэлдэн 2-ын довонд аймгийн арасан сайхан жиргалтай онол таарсан 2 хөрцүүлсэлсаар явна бүрэн дэгсэрслэн аймгийн чин Бямданд 2-ын бэрэлдэн элэг үсэнжигний барьсан дөрлөө. Собиртаа онол таарсан барьсуулалтсалдаа явна. Болгоо аймгийн сэлэнгс мэрэд Нүүмэнд компани за зүүхэлдэн толгойд тур авсан доо бүрэн баатарна чин. За Бямданд сайхан сугтаа бариад авчтай бүрэн дэгсэрслэн. За Бямданд бол суугдсан барьсан сүрхий араар хашиж мордох мэхийг үсмэлийн даамгаа ийдэг. За бүрэн тулд мушглаа. Мохор тонгороо болгоод авлаа та. За Бямданд өвдөлний давуу ингэж барьцснаас бол баруун талд мохор тонгорсон барилдааны төгсгөлд. За улсын ирсэн бүрэн дэгсийг давсан шийдвэр гаргалаа. Бямдандын толгой бол сая удаашруулсан байдлаас харахад арай төрүүлээд хүртсэн байх шиг байсан. За сүүл үлийн цэцэн шийдвэр бол удаашруулсан байдлаас одоо нэг харуулна байх. За ирүүхийн барилдааныг одоо удаашруулсан байдлаас харуулж байна. Улсын ярсан бүрэн дэгс аймгийн чин Бямданд 2-ын барилдаан. За энэ дээр бол толгой бол арай төрүүлж хүрсэн байдлуудыг анзаарагдаж харагдаж байна. Сохватар аймгийн Мөнгө хаансан бариад хэлийн цэргийн техник 140 дугаар анги их модон компани улсын чин Болдбаатарын Батчаргал давлаа. Улсын чин Батчаргал Дундуу аймгийн арсан сарун сайхнаар 2 давлаа. Улсын чин Цогойр аймгийн арсан алтан шиг 2-ын барилдаалыг үсний барьсан дүрсэндээ. Улсын өсгөдөр чин Бүрэнбаатар аймгийн зан даваан сарантай үжүзэн барилдаж байгаа. Хуучин барьсан авж барилдаж байх шиг байна. Улсын чин Амар сайхан аймгийн арсан хосвор 2-ын барилдаан гарсан цагаас хойш барьсан дүрсэнгүйтэй. Улсын чин Батсраг аймгийн арсан сайхан жиргал 2-ын барилдаан сайхан жиргал арсан элэг үсний барьсан дүрсэн. Улсын ярцаг 2 хүүгийн Баталцын Сэлэнг аймгийн орхон дулсан Мария 5 хаан бүхийн дэвчэний бүх аймгийн зансаг Батын Оргил Баатар 2-ын барилдаан элэг үсний барьцтай үргэлжилсээр явна.
Сайн Говьлт аймгийн дэлгэрсэн мэрээс үлдэвийн дэврэ спорт ороо хан тайшир дэвчэний бүх аймгийн арсан тогтох мэндийн сайхан жиргэл улсын чин Батцэргээр 2 давлаа. Элэг үсний барьцтай явж байсан хамт тайраад авсан байхаа та. Говьлт аймгийн Эрдэнэс мэрээ тан тайшир бүхэн дэвчэний бүх аймгийн арсан авир мэдийн хос 2 улсын чин амар сайхнаар 2 давлаа. За цаг 2 начин живэртэй байна. Ховд аймгийн Жандамс мөрөд ховд бүхэн дэвчэний улсын чин Жулуунбатын цаг 2 аймгийн арсан алтан шигагаар 2 давлаа. Улсын ярцаг жаргал үерийн барилдаан зүүн талаар зөвлөгөөдөж дан шуудагны барьсан дөржтэй Баянгар аймгийн Жинсмийн бүх аймгийн ярцаг төмрийн дүүрэн сарантай барилдаж байгаа. Савхан аймгийн Цэцэн улсын мөрөд хилийн зэрэгэндэг 277 дугаар ангийн бүх аймгийн ярцаг шигдэр сүрэнгийн жиндулг улсын зан соронзон болдоор давлаа. За чин толго харцаг эвдлус бүхийн удамтай ээжийнхэн бол аймгийн урс арсан данхар арсангийн хуу аймгийн арсан чин зэрэг гэдэг одоо бөхчүүд байдаг. Улсын өсөдөр чин Бүрэнбаатар аймгийн зан даваа асран 2 барилдаан ажиллагдууллаа. Улсын чин цаг 2 аймгийн арсан алтан шигаа 2 барилдаан цаг 2 чин дахин авч байна. Сэлэнг аймгийн Мандалс мэрээс үлдэвийн дэврэ спорт ороо бүхийн овсон ургал бүлүү дөргөн компани бөх улсын ярцаг жаргал үерд аваад өгтөөрлөө. Аймгийн ярцаг дүүрэн саран өвдөж шородлоо. Аймгийн арсан Мустаф аймгийн арсан Ганжаттай 2-ын даван онолтаарсан барьцуулаасалдаа явна. Аймгийн урс арсан Сэвс сотны барилдаан барьсан дөрээгүй явна. Улсын ярцаг Батулци аймгийн зан Оргилбаатар 2-ын барилдаан барьцаадарлаа. Улсын зан Батман аймгийн ярцаг Сэдэн сотномтой 2-ын даван төжүүлсэн барилдаж байгаа. Аймгийн арсан Тулгын даванд аймгийн арсан Хатбаатартай онолтаарсан барьцуулаасалдаа явна.
Улсын өсөдөрн чинь Бүрэнбаатар аймгийн зандава асрын 2 бэрэлдэ элиг үсэн жигний бэрцтэй бэрэлдэ өргөж сэрэмэн. Аймгийн арсан Эрдэнэжлэн даван Товд аймгийн арсан Бат сайхан танаалтаарсан. За олон энэ тэнцүүхэн аймгийн арсан годол бүхийн бэрэлдэн 2-ын даван тоорондоо оноолтоор таарч бэрэлдэж байгаа. За бэгд сэрэн арсан Бүрэн сэрэн арсан 2-ын бэрэлдэн ажиллагдуллаа. Дорнод аймгийн арсан Монкот өмнө аймгийн арсан Дарханбат 2-ын бэрэлдэн барьсуулаасалцаар явна. Сэлэнг аймгийн баруун бүрэнс мэрэт хилэм гал хэрэнхий газрын хилчин минь спорт өрөөний бүх аймгийн арсан тулга аймгийн арсан Бачиргалын Хатбаатартай барилдаж байгаа. За гончиг давхаар арсан саяны цүүхэлдэн тойрцууга цүүхлийн аваад олдож бадалдаж байна. Аймгийн арсан Батны аймгийн арсан гончиг давхаа 2-ын бэрэлдэн барьсуулаасалцаар явна. Тахимтлаа. За Эрдэнэжлэн сайхан суугдаа бариад авлаа. Тахимтлаа дутуудлаа. За 2-3 чудаа дахимдах мэхийгээд туудч байна аймгийн арсан Эрдэнэжлэн. Улсын зам Батман аймгийн арцаг зэдэн содном 2-ын бэрэлдэ элиг үсний бэрцтэй бэрэлдэ өргөж сэрэмэн. Өврөн аймгийн сандсан мэрэд аймгийн арсан Наранбаатарын бэрэлдэн элиг үсний бэрцэн дүрчтэй. Өврөн аймгийн сандсан мэрэд Улаанбаатар цахилгаан дугуйх төрийн өмчит компани бүх аймгийн арсан Жаалагийн Наранбаатар зингэр зүдэг зингэр шуудагтай бэрэлдэж байна. Өврөн аймгийн бүрдэс мэрэд Апо компани бүх аймгийн зандаваа сарандавж улсын өсгөдөрн чинь Бүрэнбаатар дүшрөдлөө. Дорнод аймгийн арсан Монкот өмнө аймгийн арсан Дарханбат 2-ын бэрэлдэн барьсуулаасалдаа дэвнэ. Хоёулаа бас нуруу туруугаар ойролцоо дуухан ийм хоёр бүх барилдаж байгаа. Аймгийн урс арсан Бэмбочир бүх юм бэрэлдэн 1-ийн даван Өврөн аймгийн сандсан мэрэт Улаанбаатар цахилгаан дугуйх төрийн өмчит компани бүх аймгийн арсан Жаалагийн Наранбаатартай үжсэн барилдаж байгаа. Улсын арцаг баталзын аймгийн зан Оргилбаатар 2-ын бэрэлдэ элиг үсний барьсан дүрсэндээ. Цаан цогт эрдэнэ арсан урагшаан гудад туудсан хурц арсан зэвс содномтой барилдаж байгаа. Аймгийн арсан ууган даваа зэвс содном арсантай барилдаж байгаа юм байна. Зэвс хүчний 310 дугаар ангийн бүх аймгийн арсан ууган даваа. Аймгийн арсан Тулга аймгийн арсан Атбаатар 2-ын бэрэлдэн барьсуулаасалдаа явна. Тулга арсан бүхийн сам жуудоо барилдаанаас барилддаг бөхөө. Говьсомбор аймгийн арсан Борөвсрэн Завхан аймгийн арсан Бэгдсрэн 2-ын бэрэлдэн удаашир шуудагдсан барьсан дүрч барилдахаар боллоо. За Баталзын бэрдэж баруун талд мөшгөд туудсан. Баруун мөшгөн дээр сайхан тогтлоод аймгийн зан Оргилбаатар. Самар шуудагдсан марсан зүүн талдаа мордож тайраад мөхийн үцээлээ. Төв аймгийн Баян гайсан мэрэд өнжин гараа бүхэн дэвчээ Голден Американ бааны бүх Монгол улсын Замбат цэргийн Батман тавж аймгийн харьцаг зэтэн содном өвдөг широодлоо. Говьолтой аймгийн Жондомонс мэрэд Хилийн цэргийн дэг 253 дугаар анги электрикон компани бүх аймгийн арсан Балганы хишиг Баатар аймгийн арсан Монкотоор 2 давлаа. Улсын арцаг Баталзын бэрэлдэн баруун талаар нөлгөө барилсаад авсан аймгийн зан Оргилбаатартай үжсэн барилдаж байгаа. За Оргилбаатар одоо баруун суганд нь сэжчихэр боллоо Баталзын таазаран зохиос цагаанаар дэржс магадгүй. Таамуулаад гуйдах барих орлого бол хийхгүй л байна аймгийн зан Оргилбаатар. За Баталзын бол суур сайтай намхан бэртай бөхөө. За тойруулаад алсын зөвний барьсан дүрсэн араар нь шаад мордлоо. Тавла. Ховд аймгийн зэрэгсэн мэрият
Selbstlichen Orbonson David Goreng Monte tegen Straction Gambane Holsi Arza Vair Hugin Batolzi Aimgin Zang Orgulawatra Irtabda Aimgin Rosamon Kot Aimgin Rosam Darhan Batoiri Beriltan Zun Tataran Zalgo Ligus University Barildan Urgis Serion Olsen için bat soru bakayım berelden öyle indovanda engin zang eritin öğretten altar soyruh. Elde gusni versin durla. Obus samgin gırgısı mariyaduk. Olsen için zakuatrin bat soru. Engin orsarsın zebi sotnama engin arasın oğunda var yerin berelden mersedurla. Engin arasın toda engin arası atı batır yerin berelden baron tadaran zalga şu tıksın versin durla. Ta toda godorun suun talta bu kararını kaşıcı martık qadı totsın. Qobsun bir emgin arasın bir busrun zavxın emgin arasın begitsirın oyrin berelten barsadırda hayır ikbertar sayın daban dojuzun beretiçwa sa toda zun taltanık da bolqa naci tiketmek totla emgin hursarısın meci zırın bakayım berelten oyrin daban emgin arasın dava açırtan altarsın dava açır ırslıngen talar ayıl çıkverse zongo jörel tarballa Mingasın zörün qorondardı evsaqdın da oyr jiden qorolsun zan dopçingar tabudabuç Mongolian national lords nerigün tömönasna çinga jilçöөнü dinçseri. Aimgin horsarsın zebi sotnama aimgin arasın oğunda var yerin berelten şu tıksın bersin durçörel tarballa. Horsarsın ben başır aimgin arasın narım batır yerin berelten bara on tadaran zodoqson. Selin aimgin bara on burun smaret hilam qadqırın kıyğıtırın ilçin bende bir sportu arone bak aimgin arasın todağı. Aimgin arasın hatı batırar ayır tabda. Oburun aimgin santısı mariyatı. Olan batır sakıtgan dögök sülçe dörüngüm çıtkan bana yok. Aimgin arasın jazagin narım batır davuç. Aimgin horsarsın ben başırıp duşur atla. Aimgin arasın Mustafa aimgin arasın ganca toyrin berelteydi güzüncü üniversite bereltey örgücü seriyonu. Anıl sen için bat sonra aimgin zang eritin oyrin berelteydi güzüncü üniversite dursun. Dava açır aşağıda martısında bula hayıl çıkırsınız martı odmaken götseli. Hobsgul aimgin ge kolsu Maria dok aimgin orsarsın batvirin dava açırda bu aimgin orsarsın içi sürüngüp duşur atla. Hobsgul üçtüm okuyunda biçe. Sul dibinde bir sport yara te sorugun bana neriteres verete çoğabıko. Sayınca verete çoğu arasında. Bir yericecik çoğusu belçer tam tayal arasılın qotenegi. Qançık da bu arasılın aimgin arasın batni mayri berelten açlığı dolda. Ayı ulan elde güsüne üniversite berelten örgücül çoğu. Qanca da arasılın. Aimgin arasın ganca aimgin arasın Mustafa'ta havut aimgin arasın batsa yakındarkın o aimgin şarın qılsı meredok aimgin arasın neri goberin eritin jıl onlara berelti çoğa. Sayritin jıl onarasın gevdoldik şevide biçender olsa yarısı elpigin ödürütü onlara bitki zarım olta ece berelti tık buko. Horsarısın sevi satnın men berelten bara on tadaran zalıqda. Sevi satnın bada oran zoğun tıltavuk şoğutuk sımırsın murgo toğuca. Oğunda var doğru zoğun tıltaylık. Sevi satnım çımın zoğun tıltaylık da. Oğunda var da olsa. Tadığa soğunda oğur zörü ucu uytuk koyuk şık bakayım. Batsayğındakım dilada toğutla. Aimgin arasın batsayğın, aimgin arasın eritinci de oyrin berelden berisidir çe. Aimgin arasın batteritin, aimgin arasın doktıkçırıqıl oyrin berelden suun tadaran zılığa beretse adabısında. Doktıkçırıqıl arasın var, ontaltan soğutsun beritsin dursun.
аймгийн ирсэн ганжад аймгийн ирсэн Мустафа хоёрын барилдаан барьсадарлаа. За өмнө аймгийн ирсэн Дарханбат зүүн талаар зөвлөгөө барилцаад авсан. Сайн ээлжнийг утгах гээд туудсан ахиад ч ус айлаа хутгаач ус ирж магадгүй дээ Дарханбат арслангаас. За мөн котарсан бол удах тусман бас их чангарч барилддаг. Нягт барилдаантай сайн барилдаж угарслан. Хоёр үхийн барилдаан зүүн талаар зөвлөгөө барилцаад авсан барилцтай. Ганжадарсан зүүн талдаа мордоод дуудсан баруун шуудагны барьсан дүрсэндээ баруун талаар зөвлөгөө шуудагны барилцтай байгаа. Цэвэл содном ууган даваа ирүүл хоёулаа зүүн талаар золгосон байна зэрхэн энэ зүүн талтай бөхчүүдтэй. За тойруулж хадтаа давлаа. Төвэмгийн сүмбэрс мария дүнжин гар бүхэн дэвч алдар спорт орооны бүх аймгийн арсан ганжад баян элгийн аймгийн арсан Мустафа хоёр давлаа. Савхан аймгийн арсан бэгсрэнгийн талаар аялцах хөрсийг сонгож өрөлт гарвалж таа. Цэвэл содном арсан шуудагны барьсан сегмрүүн толгоогоор мөргөө бариад авсан. Ууган даваа бол зүүн талтай цэвэл содномч мөн зүүн талтай албагтаа. Саа шуудагсан мөрсөн мөргөө төгөөсөн доо. Давхар шуудагны барьстай болсон хайвэрсэн. аймгийн арсан гончиг давхайгийн барилдаан зүүн талаар зөвлөгөө барьцаад авсан. Батнын бол зүүн талтай албагтаа бас их мэдрэмжтэй оноо холтой барилдаан чарслан. Улга аймгийн арсан Батэрд аймгийн арсан догтох жаргал хоёрын барилдаан зүүн талаар зөвлөгөө барьцаад авсан. Савхан аймгийн отхонсон мөрөө дайн дэвч хаан даатгалган бааны аймгийн арсан төрмөнгийн бэгцүрэн говьсомбор аймгийн арсан бүр усрэнгээр хоёр даваа догтоорлоо. Батсайхан аймгийн арсан эрдэнэ жолон хоёрын барилдаан баруун талаар зөвлөгөө барьцаад авсан. Батсайхан өнгөрсөн жилийн улсын баяр наадмаар 4 давж 5-ын даваанд улсын баяр наадмын үзүүр бүх пүрүү даваг арсан таярныг сайн барилдаж явдаг шороодсон. За шуудсан барьцаас төрж мөшкад мэхэн гүцээлээ. Обс аймгийн аргалсан мөрөд өхин обс нургалын бүх улсын чин зөвхөн батсоор аймгийн зан эрдэнэ баяраар хоёр давлаа. Өвсгөл аймгийн арбулагсан мөрөд өвсгөлийн өчтөм өхин дэвчээнийх аймгийн арсан Батням давж говьсомбор аймгийн арсан гончиг давхай явдаг широодлоо. аймгийн арсан Дарханбат аймгийн арсан Монкот хоёрын барилдаан зүүн талаар зөвлөгөө давхар шуудагны барьсан дүрсэн. Хорцарсан цэвэл содном аймгийн арсан ууган даваа хоёрын барилдаан бас нэлээд удааширч байгаа. Болго аймгийн арсан Батэрдэн Овс аймгийн өндрөн гайсан мөрөд аймгийн арсан тогтох жаргал хоёрын барилдаан барьс сүр задраад байгаа. Хэлийн зэргийн 240 давдугаар анги Улаанбаатар дулааны сүлжээ компани бүх аймгийн арсан тогтох жаргал. Батсайхан арсан бол давхар шуудагны барьсан дүржтэй. Эгмрэн толгоогоор мөргөө бариад авсан Батсайханы удаас барьсны удал давуу удал тайлбарлсан. Ард санхүүгийн нэгтгэлийн нэрэмжит Чингэлтэй хайрхан уулын хишиг улс аймгийн алдар султай очид 128 бүхэн барилдаан хоёрын даваа эдгээр талбай дөрөдөж байгаа бөхчүүдийн барилдаанаар өндөрлөн заа сугдсан барьсан араар нь шаад мордчих үедээ Батсайхан арсан сайхан хөөж яваад өөрөөр барьцаалдлаа. аймгийн арсан Монкот аймгийн арсан Дарханбат хоёрын барилдаан зүүн талаар зөвлөгөөд дан шуудагны барилцтай барилдаан өргөжлөсөөр байна. Цэвэл содномын талаар аялцах хөрсийг сонгож өрөлт гарвалжээ. Цэвэл содном арсан бол өөрөө зүүн талтай бөхөө. Ууган даваач мөн зүүн талтай. Барилдаа хэллээ. Мушиглаад туудлаа буцаагаад хавирч магадгүй цэвэл содномос мордлоо. Мордоог сэрж утгаа болгочих гээд байх шиг байна. Алсын зүүнийхэн барьцыг алдчихжээ. Цэвэл содномын гар жоохон цуцаад байна уу гэсэн байдлаар анзаарагдчих байна.
аймгийн уугандавагийн талаар ээлж хурц сонгож өрөлт харуулсан. Болгоны Батэрд нарсан улсын тогтох зэрэг нарсан 2-ын барилдаан суугдсан барьцтай байсан сая ижлэг дуллаа. Тогтох зэрэг нарсан зүүн талдаа Батэрд нарсан суугдаж барилтаад байна. Хаялцах барьсанаас мордоод мөрхийн гүйцээлээ. Зүүн талдаа мордож тайраад авлаа. Сэвсгтчний 310 дугаар бөх аймгийн арсан Бацсхийн уугандаваа давж аймгийн урс арсан цэвэр содномод түшрөөдлөө. Өмнө аймгийн арсан Дархан Бат Дорнод аймгийн арсан Мөнхбат 2-ын барилдаан баруун талаар онцлогоо давхар шууд өгнө барьсан дүрлээ. За Батэрдэн арсан тогтох зэрэг 2-ын барилдааны голлоо улчмаар л юм. Төрүүнээс хойш л байсыг л ажлыг дулчаад байгаа 2 өхийн барилдаан. Эрдэнэ жолон гарсан гинтлээр ээлж хурц сонгож өрөөс Эрдэнэ жолон баруун талдаа мордлоо. Давлаа. Дархан уул аймгийн шарын голсон Мариат. Игшэв дэвжээний бөх аймгийн гарсан Нэргүү биерийн Эрдэнэ жолон аймгийн гарсан Бат сайхнаар 2 давлаа. аймгийн арсан Дархан Бат аймгийн арсан Мөнхбат 2-ын барилдаан удаашрч өмнө Дорнод аймгийн арсан Мөнхбатын талаар сонгож өрөлт харуулжээ. Баруун хутгалаа. За мошган дээр нагаад мордсон Батэрд нарсан тогтох зэрэглэлийн мошган дээр дагаж мордоод дуудлаа. Барилдааны санаа ажлыг бол тогтох зэрэглэл авч өрөлдөд байна. аймгийн арсан Мөнхбатын талаар ээлж хурц сонгож өрөлт харуулсан. Дархан Батын талаар ээлж хурц сонгож өрөлт харуулжээ.
Өмнө аймгийн өрөмөнс мөрөд улсын нэгэн шоудрын Хөв аймгийн арсан Дархан Батын талаар ээлж хөрсөж онгож өрөлт гарвалсан Дархан Бат Арслан 5 толгой компани нэр дээрээс барилддаг бөхөө. За шоудрын нэгний үүднэр бол бүгдээрээ барилддаг. Баян Монг Дархан Бат, Баян Бат, Бат Монг гэдээс бүгдээрээ барилдцгаадаг аймгийн золтой бөхчүүд байдаг. За өнөө 1976 онд ардын Эвслийн 55 жилийн ойгоор улсын арсан дэм үлээр тав давж Монгол улсын нэгэн цолыг өртсөн балын шоудр гэж улсын нэгэн цолтой бөх хүн бий. аймгийн арсан Бат Эрдэнэ талаар ээлж хөрсөж онгож өрөлт гарвалжээ. Өмнө аймгийн өрөмөнс мөрөд 5 толгой компани ажны дэвжээний бүх аймгийн арсан шоудрын Дархан Бат Дорнод аймгийн арсан Мөнх Батар 2 давлаа. Болон аймгийн 3 болгосон мөрөд зэвсэгтчин тэг 65 дугаарыг хишиг өрмөн индустриал компани аймгийн арсан Батулзын Бат Эрдэнэ аймгийн арсан тогтох чиргэлээр 2 давлаа. Таачи амтд цуглуулга. Яаж үсээ гинтэлгүйгээр гоё өнгөтэй болох вэ? Ганцхан үсний бодлол энийг хийж чадна. Garnier Color Natural Cream 3 төрлийн тосны үсэн дотроос нь эрчимжүүлсэн тэжээл өгснөөр бүх зүйлийг өөрчилдөг. Үр дүнд гайхалтай тод өнгө. Торгомсог үс, нэг ширхэгч буурал ус байхгүй. Эрчимжүүлсэн тэжээл гайхалтай өнгө. Зөвхөн Garnier Color Natural Cream-с. Хавар ирлээ, хайрыг мэдрээрээ. Хайртай дотны хүндээ шин шоколадаар бэлгүүрээрээ. Зөөлөн кокостой крем болон шаржигнуур өрөм цэрийг хар цагаан шоколадаар бүрлээ. Хавар ирлээ, хайрыг мэдрээрээ. Nestle. Үсийг гайхалтай гялцууч, эрүүлжүүлж өгдөг зүйл бол тэжээлийн тос юм. Шинэ сэв шидэд 6 тос нь ховор цэцгсийн 6 төрлийн бичил тосны хүчээр угаалт болгоны дараа үсийг өөрчилж, торгомсог, гялалтсан тансаг болгодог. Би өөрийн сэвийг олсон. Харин та шин шампунь сэв шидэд 6 тос. Яаж үсээ гинтэлгүйгээр гоё өнгөтэй болох вэ? Ганцхан үсний бодлол энийг хийж чадна. Garnier Color Natural Cream 3 төрлийн тосны үсэн дотроос нь эрчимжүүлсэн тэжээл өгснөөр бүх зүйлийг өөрчилдөг. Үр дүнд гайхалтай тод өнгө.
торгомсог үс, нэг ширхэгч буурал ус байхгүй. Эрчимжүүлсэн тижэл гайхалтай өнгө. Зөвхөн Garnier Color Naturals Cream-с. Хавар ирлээ, хайрыг мэдэрээрээ. Хайртай дотны хүндээ шин шоколадаар бэлгүүрээрээ. Зөөлөн кокостой крем болон шаржигнуур өргөн цэрийг хар цагаан шоколадаар бүрлээ. Хавар ирлээ, хайрыг мэдэрээрээ. Nestle. Үсийг гайхалтай гялцууч эрүүлжүүлж өгдөг зүйл бол тэжээлийн тос юм. Шинэ сэв шидэд 6 тос нь ховор цэцгсийн 6 төрлийн бичил тосны хүчээр угаалт болгоны дараа үсийг өөрчилж торгомсог гялалтсан тансаг болгодог. Би өөрийн сэвийг олсон. Харин та шин шампунь сэв шидэд 6 тос. Хавар ирлээ, хайрыг мэдэрээрээ. Хайртай дотны хүндээ шин шоколадаар бэлгүүрээрээ. Зөөлөн кокостой крем болон шаржигнуур өргөн цэрийг хар цагаан шоколадаар бүрлээ. Хавар ирлээ, хайрыг мэдэрээрээ. Nestle. Яаж үсийг гинтэлгүйгээр гоё өнгөтэй болох вэ? Ганцхан үсний бодлол энийг хийж чадна. Garnier Color Naturals Cream 3 төрлийн тосны үсэн дотроос нь эрчимжүүлсэн тижэл өгснөөр бүх зүйлийг өөрчилдөг. Үр дүнд гайхалтай тод өнгө. Торгомсог үс, нэг ширхэгч буурал ус байхгүй. Эрчимжүүлсэн тижэл гайхалтай өнгө. Зөвхөн Garnier Color Naturals Cream-с. Багшаа бэлтгэлтэй хослуулан хүсэндээ юу хэлэх зүгээр вэ? Хаа чигээ эрүүл мэндийн цуглуулах хамгийн зүгээр байдаг шүү дээ. Эрүүл мэнд цуглуулга. Fossil blog. Чингэлтэй дүүргийн 12 дугаар орооны иргэн Монгол улсын эчин тавгийн таачир Чингэлтэй дүүргийн 10 дугаар орооны иргэн Болон аймгийн сэлгэсэн яриат Монгол улсын эчин дэлгэр сайхны амар сайхан Чингэлтэй дүүргийн цагдаагийн 2 дугаар эцсийн Монгол улсын гард Широн Базрын жаргал сайхан Чингэлтэй дүүргийн 2 дугаар орооны иргэн Монгол улсын зан сэдвийн мягмар сүрэн за Чингэлтэй дүүргийн 13 дугаар орооны иргэн улсын засвар 10 сүрэнгийн сампил дондов Чингэлтэй дүүргийн 18 дугаар орооны иргэн улсын ахлах засвал Дэмбэрэл давгийн Болдбаатар Чингэлтэй дүүргийн 1-р орооны иргэн улсын хүндэт засвал Цэдэн дамбын Бадарч нарыг шагнахаар шийдвэрлэсэн байна. За Чингэлтэй дүүргийн 25 жилийн медалаар Монгол улсын эчин 15 дугаар орооны иргэн Мижид Торж 18 дугаар орооны иргэн Монгол улсын эчин Жама 12 дугаар орооны иргэн Монгол улсын эчин Зэнгэл Сөрөн 5 дугаар орооны иргэн Монгол улсын эчин Инг Чаргал 9 дугаар орооны иргэн Монгол улсын эсгэдэр эчин Цог Чаргал 3 дугаар орооны иргэн Монгол улсын эчин Ямсүрэн 12 дугаар орооны иргэн Монгол улсын эчин Таачир 10 дугаар орооны иргэн Монгол улсын эчин Амар сайхан 2 дугаар орооны иргэн Монгол улсын зам Мягмар Сүрэн 13 дугаар орооны иргэн Монгол улсын ахлах засвал Сампил дондов 18 дугаар орооны иргэн Монгол улсын ахлах засвал Болдбаатар 1-р орооны иргэн улсын хүндэт засвал Бадарч нарыг шагнахаар шийдвэрлэсэн байна. За бүхэн барилдааны 3-ын даваанд улсын арслан бүрэн төгс аймгийн арслан бат нямыг улсын арслан батсаар аймгийн арслан тулгыг улсын зам өсөх баяр аймгийн арцагчин тулгыг улсын зам Батмөнх аймгийн арслан хишиг баатрыг улсын арцаг жаргал баяр аймгийн арслан ууган давааг улсын арцаг Батэлзий аймгийн арслан Эрдэнэ чулууныг улсын начин Батсаар аймгийн арслан Даваа сүрэн улсын начин Амрын Батмөнх аймгийн арслан Голс баярыг улсын эчин Цог баяр аймгийн арслан Наранбаатрыг улсын эчин Болдбаатарын Бачаргал аймгийн арслан Дарханбатыг амлж авсан байна гараарай. За зүүн мөрөн талын засвалууд байр ажиллаарай.
За бүхний барилдааны 3 даванд улсын арслан бүрэн төгс аймгийн арслан бат нямыг улсын арслан батсаар аймгийн арслан тулгыг улсын зан сквер аймгийн арцагчийн тулгыг улсын зам бат мөнгө аймгийн арслан хишиг баатрыг улсын арцаг жаргал хоёр аймгийн арслан ууган давааг улсын арцаг батөлзээ аймгийн арслан эрдэнэ чулууныг улсын эчин батсуур аймгийн зан даваа сөрөнг улсын эчин бат мөнгө аймгийн арслан хос баярыг улсын эчин цог баяр аймгийн арслан наран баатрыг улсын эчин бат жаргал аймгийн арслан дархан батыг амлж авсан гараараа. Mongolia үндэсний бүхэн холбоо ард санхүүгийн нийтгэл нэгдэл ард даатгал компанид хамтран зохион байгуулж байгаа 4 уулын хишиг барилдааны цовруул Чингэлтэй хайрханы хишиг барилдааны 3-ын даваа хэлж сүүн далын дөрвөн магнайд улсын солон бүрэн төгс баруун далын дөрвөн магнайд улсын солон батсуур нар магнайдан барилдахаар гарч ирээд байна. За зүүн далын дөрвөн магнай улсын солон бүрэн төгсийн цолыг Төв аймгийн бүрэн сумын харьяат үндэсний бүхэн улсын засвал бүгцоллооч алтан тулгын их зэрэг баруун талын дэргүү магнай улсын солон батсуурын цолыг Төв аймгийн 100 мод сумын харьяат нийслэлийн налаа хотын засвал бүгцоллогчдын улсын уралдааны тэргүүн байрын шагналтай паасангуугийн цэрэн давгнаар дуудах болсон байна. Harun halın asudut sansadu andıya sansya Uran ırgıtı Mongol olsun artı sankhugin egdin ırımcıt Чингэлтэй хайрханы хишиг удасан алтар цолтой чансан өндөр хүчэт охин дундатын тэргүүн магнад усан навсан харьяат Монгол улсын арслан бүрэн төгсөө мандалындаг Мандан батроо машуга хамшигта урган ихуцалдан дутуулагч унудан жидэм баясгаланта адан думон артыхан дундас хүчатларан анцарын шалгарч шандос шурмас бүрдэн төрсөн Энэхо айр зэнгэл натмын тугамыл жахлан бүрдүүлэгч баяр натмы магна цого залыг батруулагч улсын арслан бүрэн төгсөө баярлалаа Uçat oğim barun hadın cıgurt bağa kusgadamın arvuduğu sonun hariyat Amın 'Arslan batnamı gamdan avç Aman
Орон хэг оролдоо хийж хүчэн үзэн барилдаг бай. Зүүн талын засуулууд сонсоод ард санхүүгийн нэгдлийн нэрэмжит Чингэлтэй хайрханы хишиг барилдааны баруун талын тэргүү магнат Овсаамгийн хавд сумын харьяат Овсноор бүхэн дэвжээ Сүхбаатар аймгийн онцгой байдлын хэлтэс Дулааны 3 дугаар цахилгаан станц компани бүх улсын арслан Батсураа манлайлан дэвгч мандам бадрах машуугахан шигтэй орган хөцөлөн дуудагч нүтан жилийн байсгалантай Шандас шөрмөс хүчатлны вөрдөн төрсөн цаг залыг батруулагч хөвөр цэнгэл натамын түгээмэл жавхлан вөрдүүлсэн өсөх тэр үлэмж бадрах улсын арслан Батсураа Хайрлаа. Хөвөр цэнгэл натамын өчтөвхөн зүүн талын жигүүрт байгаа Сэлэн аймгийн баруун бүрэн сумын харьяат аймгийн арслан тулгыг амлан авч Орон мехийг оролдуулан хийж хүчийг үзэн барилдаг бай. Санхүүгээр солондод улсын солонгуудын найдан барилдахаар зүүн баруун талын засуулсан дэвн дэвсэр өгчлээ. Эрхэм хүндэт үзэгчтэй ард санхүүгийн нэгтгэлийн нэрэмжит Чингэлтэй хайрхан уулын гişиг улс аймгийн алдар цолтой өчтөгийн барилдааны 3 индов ахиллээ. Зүүнтэн дэрэг умагнай улсын арсан бүрэн дэвсөгийн барилдааны 3 индов банд Өвсгөл аймгийн ара болагсан мэрэтөг аймгийн арсан Батнямыг баруунтэн дэрэг умагнай улсын арсан Батсуур Сэлэнг аймгийн баруун бүрэнс мэрэт хил хамгаалахын газрын элчин биеийн дэвэр спорт өрөөний бүх аймгийн арслан Ингбатын тулгыг амлжээ. Улсын зан өсгөх аймгийн арцаг шин тулгыг улсын зан Батмонк аймгийн арсан гişиг баатрыг тус бүхэн барилдааны 3 индов банд амлаад байна. Улсын арсан бүрэн дэвс аймгийн арсан Батнямыг амлж авсан барилдахаар орчглээ. Цаа талд нь улсын зан өсгөх аймгийн арцаг шин тулгыг амлсан чин тулг бүхэн барилдааны 2 индов банд улсын зан сорон зам болдог өвдөгшрөөд улсан. Улсын арцаг жаргал хоёр бүхэн барилдааны 3 индов банд зэвсэгтчний 310 дугаар 5 хам бүхэн дэвчээнийх аймгийн арсан Батсүхийн ууган даваа гамалчаа 2 бүхэн барилдаан сэнжигдсэн барьсан дүрээ давлаа. Саман чвертавэнда сэнжигнээс ганцхан зайлж доктораад давлаа. Ховд аймгийн жандамс мөрөө ховд бүхэн дэвчээнийх Монгол улсын чин жолон батын цаг хоёр өрөн аймгийн арсан Наранбаатараар 3 давлаа. Болгон аймгийн бүргэн гайс мөрөө Монгол улсын заманг сайхны өсгөх аймгийн арцаг чин толгоор 3 давлаа. Улсын арцаг жаргал хоёр аймгийн арсан ууган давааг сая баруун хонгод давлаа. Улсын арцаг жаргал хоёр давж аймгийн арсан ууган даваа бүдгшроодлоо.
Улсын ирсэн мөрөндөг аймгийн ирсэн Батны баярын барилдаан барьцуулалтсаар явна. Улсын ярцаг батал зэбөх юм барилдааны 3-ын даваанд аймгийн ирсэн Эрдэнэ чулууныг амлжээ. Дархан аймгийн Шарын голсон Ариатуг аймгийн ирсэн Эргөө баярын Эрдэнэ чулуун 2-ын даваанд Овд аймгийн ирсэн Бат сайхныг өвтөшрөөд улсан. Улсын эчин Батмонг бүх юм барилдааны 3-ын даваанд Говьлт аймгийн Эрдэнэ сүмэрэтэн ташир дэвжээний бүх аймгийн ирсэн Авирмэтийн хос баярыг амлж авсан 2 барьцуулалтсаар явна. Овс аймгийн эргэлсэн мэрэд бүхэн овс нургалын бүх улсын эчин Сүхбаатарын Батсуур Өврөн аймгийн бүрдсэн мэрэд аймгийн зан даваа асран гамалсан. Улсын эчин Батмонг аймгийн орсон Ос баяр 2-ын мэрэд элиг үлсний барьсан төрлөө. Улсын эчин Батчаргал 3-ын даваанд аймгийн орсон Дархан Баттыг гамалсан. Өмнөг аймгийн өрөмөнс мэрэд 5 долоо офицер компаниг Дархан Баттыг гамалж авсан барьцуулалтсалдаа дэвнэ. Улсын ирсэн Батсуур аймгийн ирсэн Тулаг 2-ын барилдаан барьсан дөрээгүй юмда дахимтлаа Эрдэнэ чулуун ирсэн сугцсан барьсан сонтөрч нэг дахимдах гэдэг туудсан сая. Улсын ирсэн Бүрэндэг аймгийн ирсэн Батны 2-ын барилдаан зэрүү үрэттэй барилдаан үргэлжилсээр явна. За Монгол хараатай барилдлаа зүүн талдаа нааж итэ тэндээс дамжиж хөлийн шүүрч яваад арагшин суулгачихлаа. За зүүн талд Монгодсондоо Батсуур ирсэн гуйдлаа. Хутгалаа тавлаа. За бас их сайхан уран техниктэй барилдлаа боллоо. Гуйдах гэж хуураад арагшин харингууд нь утгаад ирчихж байна. Сэлэнг аймгийн баруун бүрэнс мэрэд хил хамгаалах ерөнхий газрын элчин мэйн барилс спортын орооны бүх аймгийн ирсэн инкотын тулаг улсын ирсэн Батсуураар 3 давлаа. Хилийн цэргэндэг 253 дугаар электрик компани аймгийн ирсэн Балганы хишиг Баатар улсын зам Батмонкоор 3 давлаа. За энэ хоёр бүхийн барилдааныг одоо удаашруулсан байдлаас л удахгүй харуулна байх. Улсын эчин Батчаргал аймгийн ирсэн Дархан Бат 2-ын барилдаан элиг үлсний барилдаан барилдаан үргэлжилсээр явна. Улсын эчин Амрын Батмонгийн даваанд аймгийн ирсэн Хос баярыг бүх юм барилдааны 3-ын даваанд амлсан. За Батмонг начин жил хүнд бярдуулдгүй хийцтэй бас сонгодох мөхийг мэдэн даамга хийж барилддаг ийм бөхөө. Улсын зам Батмонгийг зүүн талдаа барьцгүй авсраад эндээс хөлийн шүүрч яваад арагшин суулгацсан байна аймгийн ирсэн хишиг Баатар тун хараатай сайхан барилдаан хийж давжээ. Бүрэн төгсөрсөн гарын урдуурын таллаа давлаа. Тэр жигтэн далавчл татаад өвдөглөлчж байна. Овс аймгийн давсан мэрэд алдрын дэвэр спортын ороо тестер компани бүхийн овс нургалын бүх улсын ирсэн бүрийн бүрэн төгсдөж аймгийн ирсэн Батны өвдөгжрөөдлөө. Улсын эчин Батсуур бүхэн барилдааны 3-ын даваанд аймгийн зан даваа асран гамалж авсан 2 бүхэн барилдаан барьсан дөрээгүй явна. Улсын эчин Амрын Батмонг аймгийн ирсэн Ос баярыг амлсан 2 харьцуулалтсалдаа явна.
Olsun için batımın kayımken arasında olsa bir oyun verildi. Bu zincirini verildi. Barıldaан үргэлжилсээр юм. Олси ярцаг баталзыгийн барилдаан барьсан дэрэгүү жимана. Аймгийн арсан эрдэн чулууныг бүхэн барилдааны 3 инд бандамалсан. Дархан уул аймгийн Шарын голсон мөрөд Шарын гол офицер компани бүхэн аймгийн арсан эрдэн чулуун. Ихшэ бид бичэн дээр ус бэлтгэл сургуультай ээж барилддаг. аймгийн арсан даваа ачрын даваанд аймгийн арсан ганжаттай онол таарсан барьцуулаасалдаа жимана. Баталзы ярцаг баруун гор синжигний барьсан дурсан барьцаадарлаа. Олси ярцаг баталзы аймгийн арсан эрдэн чулуун хоёрын барилдаан сэрүү өрөцтэй барилдаа үргэлжилсээр юм. За 3 давааны төгсгөл дээр аймгийн арсан хэдэн аймгийн арсан гудалхын жамралгүй хоорондоо оноолтоор таарч барилдаж байгаа. Аранга аймгийн арсан зогт эрдэн аймгийн арсан бэгцэрэн хоёрын барилдаан барьсан дэрэгүү юм. Болго аймгийн арсан бат эрдэн говьлтай аймгийн арсан сайхан жаргалтай аймгийн арсан ганжад аймгийн арсан даваа ачиртай тус тус оноолтоор таарч барилдацгааж байгаа. Аранга аймгийн зэнкэрсэн мөрөд аймгийн арсан зэндэвшин согт эрдэн арсан гэвд сайн барилдаж байгаарслан аралтай чацтай биевэлдэр сайхантай бөхөө. Дайн дэвжэний бүх аймгийн арсан бэгцэрэн гэвд осол одоо заалтан хүмүүс барилдаанд Монгол өхөргөнд болж байгаа. Улс аймгийн алдар султай бөхчүүдийн барилдаан сайн барилдаж байгаа бүх дайн дэвжэн дээр улсын гард гончиг домбын өдөрлөгөндор бэлтгэл сургуультай ээж барилддаг бөхөө. За бараг үлдэнэг далдал суугаад дуудлаа. Олсын için батман аймгийн арсан олс баяр хоёрын барилдаан элэг үлсний барилдаа барилдаан үргэлжилсээр юм. аймгийн арсан бат эрдэнэ аймгийн арсан сайхан жаргал хоёрын барилдаан дэлгэцний баруун гар талд барилдалтай үжүүлсэн барилдаж байгаа барьсан дөрөөгөө явна. Нэг барилцаад авах юм бол ус мэдэн бочигсэн барилдаан гарч магадгүй. Бат эрдэнэ арсан бол өөрөө барийн азрын дээр ус их тесрэл сайтай барилддаг бөхөө. аймгийн арсан зогт эрдэнэ аймгийн арсан бэгцэрэн хоёрын барилдаан барьсадарчаа. аймгийн арсан даваа ачир аймгийн арсан ганжад хоёрын барилдаан барьсадарлаа. Цэнгэр зодог цэнгэр шуудагтай цагаан өвдөгний болттой барилдаж байгаа Өвсгөл аймгийн их улс Мариат сүлдэвийн дэврэ спорт яраа Өвсгөлийн өвчтөн бүхэн дэвчээ тэс сураг компани бүх аймгийн арсан бат хоёрын даваа ачир зоримог дайчин эрэмгийн барилдаантай бүх хос хоёроос хоёр дахмаар намжтай арай мэгт дуудлаа сая. Зүүн талаар анзуулга барилцаад авлаа улсын için батман аймгийн арсан хос хоёрнаар аймгийн арсан даваа ачир баруун гор шуудагны барьсан дурсан саяны баруун хоёр ядамгт дуудсан. Олси ярцаг баталзы аймгийн арсан эрдэн чулуун хоёрын барилдаан баруун талаар анзуулга шуудагны барьсан дурсандаа баруун хавирлаа эрдэн чулуун арслан олсын için Болдобаатарын бачиргал бүхэн барилдааны 3 даваанд аймгийн арсан дархан баттыг амлсан гарын гата урн уургалсан барьсан сая урд дуураны 2 чудаа хонторч гүйлгээд дуудлаа. аймгийн арсан даваа ачир аймгийн арсан ганжад хоёрын барилдаан
За зүүн талдан дагуулад хөмөрсөн да Батсуур начин барилдааны төгсгөл бол зүүн талдан хөмөрсөн. Улсын ярцаг Батулсын аймгийн гэрээс Эрдэнэ жилийн үеийн барилдаа одоо зүүн талаараа золгож өрөлт гарваллаа. Одоо харин Батулсын ярцаг бол давуу тал тавилжтай эгмрүү толгоор мөргөө бариад туслах хуршууд университет баруун талдан зайллаа. Зайлж түрээд авлаа. Ховд аймгийн зэрэгсэн мөрөө зэвсэгчний 300 Давид дугаарыг Монтед констракшн компани бах улсын ярцаг баяр хүүгийн Батулсын давж аймгийн орсон Эрдэнэ жилийн өнгөв төгшрөөдлөө. Улсын чин Батсуурыг аймгийн зан аваасран шууд өгсөн барсан тойруулж хадатсан Батсуур барилдааны төгсгөлд бол зүүн талдан хөмөрсөн. Аймгийн арсан ганжид даваа ачаар арсан хоёрын барилдаан даваа ачаар давхар шууд өгнө ирсэн дүрсэн мордлоо. Давлаа. Өвсгөл аймгийн их улсын мөрөд өвсгөлийн өчтөн бүхийн дэвчээс үлдмийн дамир спортын ороо тээс сурган баны улсын арс аймгийн арсан бат хоёрын даваа ачаар аймгийн арсан ганжидаар 3 давлаа. Хан өвсгөл аймгийн цагаан өрсөн мөрөд улсын эчин амрын Батмонг тавж аймгийн арсан хосоо ирээд төгшрөөдлөө. Бэгсрэн ирсэн зүүн талд Монголоо дутуудлаа цогтөрд нарслан. Аймгийн арсан Батэрдэн аймгийн арсан сайхан жаргал хоёрын барилдаа одоо зүүн талаар золгож өрөлт гарваллаа. Улсын эчин Бачаргал аймгийн арсан Дархан Бат хоёрын барилдаа одоо зүүн талаар золгож өрөлт гарваллаа. Аймгийн арсан Бэгсрэн аймгийн арсан цогтөрдөн хоёрын барилдаан сэнжигэлэг үлсний барилдаа барилдаан үргэлжилсээр явна. Бачаргал начин одоо зүүн талаар золголоо. Савхан аймгийн арсан Бэгсрэн Аранга аймгийн арсан цогтөрдөн хоёрын барилдаан барьцаадарсан. Энэ хоёр бүхийн барилдаан бас нэлээд үзүүштэй барилдаан болондоо. Аранга аймгийн бүрдэс мөрөд Апо компани аймгийн зандаваасран улсын эчин Батсуураар 3 удаа өгтөрлөө. Засууд эндсэн шийдвэр гаргаж аймгийн зандаваасран дооцсон байна. Давсан дооцсон. Сайхан жаргал арсан аймгийн арсан Батэрдэн хоёрын барилдаан зүүн талаар золгон шууд өгний барилдаа барилдаа үргэлжилсээр юм сугдлаа.
За баруун талдаа мэрдэж мөшигдэ. Согондон сэжлээ. За энэ хоёр үхийн барилдаан бол ер нь Батэрд нарсын хоёрын барилдаан байсыг л одоо баруун хажлагаар дулж чад байна. Талбайд бол ер нь цөөвдөр хөнбөх хөрөлдөж байгаа сайн л голлууж барилдуулах хэрэгтэй байгаа юм. За Бачиргал нь доор үжихад дах гад байна. Дархан Батарслан өвдгөөрөө тулжул тун сайн хамгаалж байна да. За ингэж жоод морддог мордог нь хутгаа болгочих үү дээ Дархан Батарслан. Сүүн талдаа мэдэрч бол тун сайн хамгаалж байна да өвдгөөрөө тулж аймгийн ярсан Дархан Бат. Аймгийн Рассан Батэрд аймгийн Рассан сайхан жиргэл хоёрын барилдаан аншлаг дулаатаа талбай голж барилдах гэж байгаа. Харанга аймгийн Рассан Зогтэрд аймгийн Рассан Бэгцэрэн хоёрын барилдаан элиг үсэнжиг нэмэрцтэй барилдаан үргэлжилсээр явна. Бэгцэрэн Рассан бол дайын дэвжэн дээр бэлтгэл сургуультай ээж барилддаг хаан даатгал компани нэр дээрээс барилдаж байгаа бөхөө. Торсон дуун аймгийн чинь дүгүр дорж гээд одоо бас сайн барилддаг аймгийн чинь бий. Харанга аймгийн Зэнкэрсэн мари танган дава компани малчин телевизийн бөх Imperial Gold Майнинг компани аймгийн Рассан Сэндвишийн Цогтэрд нарсан бол бас харалт бэр сайхантай ийм бөхөө чацмуч урттай ерөн бүхий мэрэгжилтэн багш тасгаж өгснөл ирээдүйд бол сайн барилдах бөхөө гэж одоо үнэлдэг. Улсын эчин Бачиргал аймгийн Рассан Дархан Бат хоёрын барилдаан барьцаадарлаа. 6 дугаар сарын 17-нд бүх цэргийн баяр наадам зориулсан аймаг цэргийн золтой хожид 256 бүхийн барилдаан Монгол өхий өргөнд болно. За энэ барилдаан бол одоо жилдээ ганцхан удаа болдог ус томоохон чансаатай барилдаан болдгоор амс онцлогтой дээр нь бүх цэргийн баяр наадмын цэргийн эчин, цэргийн харцаг, цэргийн зан, цэргийн Рассан цол болгодгоор амс онцлог. Аймгийн Рассан Бэгцэрэнгийн барилдаан Харанга аймгийн Рассан Зогтэрд нь хоёр элэг үлсний барьсан дүрлээ. Харанга аймгийн Зэнкэрсэн барилдах аймгийн Рассан Зогтэрд нь ханган дава компани малчин телевиз Imperial Gold Mining компани нэр дээрээс барилдаж байгаа бөхөө. Хоёр Рассан барилдаан барьцаадарсан улсын эчин Бачиргал аймгийн Рассан Дархан Бат хоёрын барилдаан ч одоо хаялцах барьцыг сонгож барилдахаар болж өгөх шиг байна. За болгоны Батэрд нарсан Говьлтай аймгийн Рассан сайхан жиргэл хоёрын барилдаан барьцаадарчаа. За өнгөрөх 5 дугаар сарын 31-нд Төв аймагт Монгол улсын гавьяа тасгалжуулагч Монгол улсын Рассан лувсан жимдийн сосор ором Монгол улсын гавьяа тамирчин улсын Рассан улсын сайхны эрдэнэ өчир нарт хүндрэл үзүүлэх улс аймгийн алдар султай өчт 128 бүхийн барилдаан болсон улсын ярцаг Бат улсыг дөрвөлж улсын зам Батман үзүүлсэн шивгийн дөрвт улсын зам Саранзан болдо Төв аймгийн өндөр ширээдсэн мөрөд аймгийн Рассан дор чандын хүдэр болгоноор шивгийн дөрв шилгэрчүүлсэн. За 6 дугаар сарын 4-нд Дорнов аймгийн 70 жиргэлэн сумын нутаг алагдлагын уурхай дээр их томоохон баяр наадам болсон. Өхийллөө
хавдаруулж мэрсэн зөвхөн илтчихлөө. Болгон аймгийн 3 бологсон мөрөд алдар спортын хороо хишиг арвын индустриал компани аймгийн арсан Батулзын Батэрдэн аймгийн арсан сайхан жиргалаар 3 довлаа. За өнгөрсөн жил улсын баяр наадмаар 4 довж 5-ын дунд зам бүрв сайхан дэвтгшродж байсан бөхөө. Батэрдэн арслан асал одоо олон жил улсын золовч хулуу гэж одоо харж байгаа бөхчүүдийн нэгдээ. Цагтэрд нарслан одоо харин давхар шуудаг нэрсэн дөрсөн голлоо түрээ дайрчиж магадгүй боллоо. Даралж цэцнийхэн давуу талыг ашиглах хэрэгтэй. Мордох гээд туудсан баруун талдаа мушиглаа. Өмнөг аймгийн арсан дархан бат улсын için бачиргалаас аялц хөрсөн сонгож өрөлт гаруулсан. За бачиргал начин бол өөрөө баруун талтай дархан бат арсан бол зүүн талтай л бөх. Бачиргал начингийн зүүн талд нь аялц хөрсөн сонгож өрөлт гарууллаа. Сараар нашад мордсон давлаа. Алсын сүүнийхэн барь задарангуут нь алдчихгуут нь энд залгуулаад мордчихлоо. Өмнөг аймгийн өрөмөнс мөрөд улсын için шоудрын хөө аймгийн арсан дархан бат улсын için бачиргалаар 4 давлаа. За 2-ын даванд Орон аймгийн арсан Монкотыг 3-ын даванд улсын için бачиргалыг давлаа. Дархан бат арслангийн 3-4 ахнуудад аймгийн зан аймгийн арцаг аймгийн için золтой бөхчүүд байдаг. Аав нь 1976 онд ардын эвсгийн 55 жилийн ойгоор улсын арсан дэмүүлээр тавдавж Монгол улсын эцэнслэл өртсөн балын шоудор гэж бөх байдаг. Аймгийн арсан цогт эрдний талаар аялц хөрсөн сонгож өрөлт гарвалжээ. Аранга аймгийн Ашиатс Мария Тохин жото барилдааны олон улсын хэмжээний мастер Монгол улсын için гүсмийн жила. Аранга аймгийн өндөр улаан Мария Тохин Монгол улсын için эрен цэндачийн цог гэрэл нар өнөөдрийн барилдааны үеийн цэцэр ажиллацгааж байна. Аймгийн арсан цогт эрдний аялц хөрсөн сонголоо. Араар нь мордлоо. Аранга аймгийн сангарсан Мария Танган дава компани Emerald Gold mining компани аймгийн арсан Сэндэ юшин цогт эрдэн Савхан аймгийн арсан Бэгцэрэнгээр 3 давлаа. Хүчиг хусан барилдаан болж аймгийн арсан цогт эрдэн давлаа. Чацам учрын 50% сайхан бөхтэй аймгийн арсан цогт эрдэн За бүхэн барилдааны 4-ийн даванд бүгсэн дөрч учраас улсын арсан бүрэн төгс гоц мөргөж улсын зан өсгөө иртэй аймгийн зан даваа сүрэн улсын арцаг жаргал баяртай аймгийн арсан даваа очир улсын арцаг Батүлзийтэй аймгийн арсан цогт эрдэн улсын için Батмөнхтэй аймгийн арсан тулг улсын için цог баяртай аймгийн арсан хишиг баатар аймгийн арсан Батэрдэн аймгийн арсан Архттай өнөөдөр бараа.
За харцгууд Батүлзий жаргал хоёр харцгууд бууя. За ард санхүүгийн нэгдлийн нэрэмжит Чингэлтэй хайрханы хишиг барилдааны 4-ийн даваа эхлэж байна. За энэ даваанд улсын ирсэн бүрэн төгс гоц мөргөж улсын зан өсөх 2 аймгийн зан даваа сүрэнтэй, улсын харцаг жаргал 2 аймгийн ирсэн даваа очиртай, улсын харцаг Батүлзий аймгийн ирсэн цогт эрдэнтэй, улсын эчин Батмөнх аймгийн ирсэн тулгатай, улсын эчин цог 2 аймгийн ирсэн хишиг баатартай, аймгийн ирсэн Батэр эдэн аймгийн ирсэн дархан баттай тус хоноол таарсан. Эрхэм өндөд үзэгчтэй ард санхүүгийн нэгдлийн нэрэмжит Чингэлтэй хайрхан уулын хишиг улс аймгийн алдар султай өч түүхийн барилдааны 4-ийн даваа эхэлж байна. Зүүнтлийн дэрэг умагнад улсын ирсэн борон төгс баруунтлийн дэрэг умагнад Монгол улсын зан өсөх 2 нарт зүүн баруунтлыг манлайлан гарч ирлээ. Өнөөдрийн барилдаанд бүх цомдгоо ирсэн учраас 4-ийн даваанд улсын ирсэн бүрэн төгс гоц мөргөж давж байна. Улсын зан өсөх 2 аймгийн зан даваа сөргөн онол таарсан. Улсын эчин цог 2-ын даваанд аймгийн ирсэн хишиг баатартай онол таарсан 2 хөрсүласалдаа дэвнэ. Хишиг баатараас бүгийн барилдааны 3-ын даваанд улсын зан Батмөнхийг өвдөгчрөөд улсан. Сайхан суугатаа бариада булаада цог 2 начин. Улсын эчин Батмөнх бүгийн барилдааны 4-ийн даваанд аймгийн ирсэн тулгатай онол таарсан барьцуулаасалдаа дэвэн тулга ирсэн 3-ийн даваанд улсын ирсэн Батсүрийг өвдөгчрөөд улсан. Баруун зүүн талдаа давуулж гүйдэ дутуудан гут нутга дайраад авсан. Улсын арцаг Батүлзий энэ даваанд Харанга аймгийн зангирсан Мария Танган даваа компани, Emerald Gold Mining компани бүх аймгийн ирсэн цогт эрдэнтэй хүчзэн барилдаж байна. Энэ 2 бүхийн барилдаан ба сонирхолтой барилдаан болно доо. Улсын арцаг Батүлзий аймгийн ирсэн цогт эрдэн 2-ийн барилдаан барьцуулаасалдаа дэвнэ. Улсын арцаг жаргал 2 бүхийн барилдааны 4-ийн даваанд Хөвсгөл аймгийн их улсын Мариат Сүлдвийн дэвэр спорт яроо Тэсгэрүү компани, Emerald Gold Mining компани аймгийн ирсэн Бат 2-ийн даваа очиртой онол таарсан 2 бүксэрүү өрцтэй барилдаан үргэлжилсээр явна. Улсын эчин Батмөнхөд аймгийн ирсэн тулга 2-ийн барилдаанч барьсан дрэгүү явна.
За хишиг матарсан бол уучин барьцсан авж барил диалгээд өгшгөө хоёр талаар нь сайхан суугадаад огшоогоо тарцагдаа бариад авсан барьцтай байсан. Барьцыг л одоо сайн бариулах хэрэгтэй. За баруун талд мушиглаа. Ахаад мушиган дээр дагаад мордсон давлаа. Хэтэрхий яарч өрөлдлөө хишиг матарсан. Говд аймгийн жандмалсан мари товд үгийн дэвчэний холсын чин жодон батын цагуур аймгийн арсан хишиг матараар дөрөв давлаа. Саралтай бертайл начинда цагуур начин. Олси арцаг баталцсан аймгийн арсан зогтэрд нь хоёрын барилдаан сэнжигний барьсан дүрлээ. 5 дугаар сарын 31-нд Төв аймаг 31-нд Төв аймгийн 100 мод хотод болсон улсын арсан ловсон жиндийн сосроор мөлзий сайхны эрдэнэ очирнаар төнтгөл үзүүлэх 128 бүхийн барилдаан төрүүлсэн. За мөн дараагаар нь 6 сарын 4-нд Дорнов аймгийн 70 жиргэн сумын алагдлахын урхайд болсон томоохон баяр наадамд барилдсан 64 бүхийн барилдаанд үзүүлсэн улсын нэгэн өгчрөнгөр төрүүлж баталцсан арцаг үзүүлсэн. Улсын зан өсгөө аймгийн зан даваасрын хоёрын барилдаан барьцуулаасалдаа явна. Улсын чин Батман аймгийн арсан тулаг хоёрын барилдаалыг үсэнжигний барьсан дүрсэндээ. За гарын нөргөлсөн барьсан урдуураа хүндэрчгүүлэх гээд туудчих шиг байна аймгийн арсан тулаг. 2010 оны бүх цэргийн баяр наадамд үсүүрлээ цэргийн заанцлыг өрдсөн цэргийн заанцалтаа бас үлийн эдэн жил барилдаж Сэлэнг аймгийн баяр наадамд дөрүүлж аймгийн арсан болсон. За ханган цонгууд нь давуулж уйдаа болгоод авлаа. Өөрөн зүүн талтай бөхөө. Сэлэнг аймгийн баруун смарет хилчин спортын орооны бүх аймгийн арсан Ингбатын дулаг улсын чин Батманкор 4 давлаа. За хоёрын барилдааныг одоо ингэсэж бодос удаа ширүүлсэн байдлаас харуулна бах. Баталцын арцаг баруун хонгон суугаад туудлаа. Аргшангууд одоо толгойг нуруулаа бариад авсан дамжаад баруун хонгон суус улсын арцаг баталцсан. За баруун хонгон сунгууд нь давуулаа уйдаа болгоод авсан байна. Аймгийн арсан тулаг улсын чин Батманкор 4 давж байгаа барилдааныг харууллаа. Улсын зан өсгөө аймгийн зан даваасрын хоёрын барилдаан барьсан дөрэгүү явсан цогтэрд нараас олоосон зүүн талдааны тохох гээд дуудлаа. Улсын арцаг жаргал хоёр аймгийн арсан даваачир хоёрын барилдаан даваачир суугдаа бариад авчтай. Суугдаж урагшаа мушгаад буцаагаад нэг араар начаад мордож ус магадгүй юм. Биер жижигч усал зоримог дайчин ирэмгийн барилдаан тавих аймгийн арсан даваачир. Сайн хэл барьсан дөржтэй. За гарын урдууран талсан таллаа дэвдүүлүүлчлээ. Ховд аймгийн зэрэгсэн мария зэрэгчний 350 дугаар анги Монтед констракшн компани холсын арцаг баталцыг давж аймгийн арсан цогтэрд нэвдэгшраадлаа.
Улсын зан ус хоёр аймгийн зан даваа асран хоёрын барилдаан сэнжигэлэг үлсний барилцтай барилдаан үргэлжилсээр юм. Аймгийн Расанбат эрдэнэ аймгийн Расан Дарханбат хоёрын барилдаан зүүн талаараа золгож шуудагдсан барьсан дөрч барилд гарваллаа. Дарханбат бол өөрөө зүүн талтай бөхөө. Барьцаа дарахаар болсон. Аймгийн Расанбат эрдэнэ аймгийн Расан Дарханбат хоёрын барилдаан барьцаа дарсан хоёр бөх одоо зүүн талаараа золгож барилд гарваллаа. Дарханбат бол өөрөө зүүн талтай бөхтөө. Зүүн талдан зайлаад нэг утгаж ус магадгүй. Ямар ч мехний хөлбөр хийж чадсангүй барьцаа дарцгаалаа. Улсын зан ус хоёрын бол бэлтгэл сургуультанд гарцсан байгаа. Булган аймгийн Бүргэн гайсамндан бас Булган хаан дэвжээний бөхчүүд бэлтгэл сургуультанд базааж улсын зан баасан дөрж ахлагчтай бөхчүүд бэлтгэлтэй гарсан байгаа. Хоёр зааны хувьд бол одоо бэлтгэл дээрээс ирж өнөөдрийн барилдаанд барилдаж байна. Аймгийн Расанбат эрдэнэ аймгийн Расан Дарханбат хоёрын барилдаан баруун талаараа золгосон барьцаадарлаа. Улсын арцаг жаргал хоёр аймгийн Расан даваа ачир хоёрын барилдаан баруун талаараа золгоо дан шуудгны барьсан дүрлээд даваа ачир баруун талдаа дотор тоогдлоо. Улсын арцаг жаргал хоёр аймгийн Расан даваа ачир хоёрын барилдаан барьцаадарлаа. Сэлэнгэ аймгийн Мандалсан Мария Сүлдвийн дэвэр спорт яроо бүлүү дөргөн компани зорч тээврийн нэгтгэл компани улсын арцаг жаргал хоёр Дарханбат Арслангийн талаар аялцах версий сонгож барилд гарвалсан доо. Давхар шуудгны барьсан жаргал хоёр одоо харин жоохон часархаж магадгүй те. Даваа ачир баруун талдаа өхөн элдэн дотор тоогдон хутган араар хашиж мордох мөхүүдийг бас нэлээд даамгаа хийдэг сая өхөн элдэд дуудлаа. Баруун талдаа мошиглаа хутглаа. Улсын зан ус хоёр аймгийн зан даваа асран хоёрын барилдаан баруун талаараа золголоо. Хоёр зан бол өөрөө баруун талтай баруун хутган давуулж уйдах мөхүүдийг бас нэлээд амгаа хийдэг. Жаргал хоёр баруун талдаа давууллаа. Одоо хоёрын гуйдчих үедээ сэжэн дээр нь хутгаад дуудсан. Урагшаа маш гэж хуураад араана шаад мардлоо. Анханасаа дэрэнхэд өөртөө бас итгэлтэй санаачлагтай барилдаж давлаа. Өвсгөл аймгийн их улсын Мария Сүлдвийн дэвэр спорт яроо тэсгэрүү компани Imperial Gold Mining компани бүх аймгийн Расан даваа ачир улсын арцаг жаргал хоёроор төрөв давлаа. Зүүн талд Монгол дуудаж чинь улсын зан ус хоёр аймгийн зан даваа асран хоёрын барилдаан.
барилдаа хэлсэн түрээ тгөөлөө. Улсын зан ус хоёрын талаар аялцах барьсан сонгож өрөлт харуулсан аймгийн зан даваасар хоёрын барилдаан. За сая дархан батарсан барьсан сонгож яваад өөрөө барьцаалтлаа одоо болгоны Батэрдэн нэрслэн аялцах барьсан сонгож өрөлдөн. Зэвсэгтчийн 65 дугаар хишиг индустриал компани болгон гайд өвчний аймгийн ирсэн Батэрдэн улсын баяр наадам нэг удаа дөрвдөвсөн дөрвийн даваанд бас хэдэн удаа өвдөж орж байсан бөхөө. Ус хоёр зан өөрөө алсын зүүнийхээ барьцыг алдчихлаа да сая. Нилээ яарч өрөлдөх шиг боллоо сая. аймгийн зан даваасрын талаар аялцах барьсан сонгож өрөлт харууллаа. За 6 дугаар сарын 17-нд 2017 оны бүх цэргийн баяр наадам болон аймаг цэргийн зул тавьжид 256 бүхийн барилдаан болон энэ баяр наадам бол одоо цол чимиг олгодгоор бас их онцлогтой жилдээ ганцхан удаа болдог томоохон барилдаан. За маргааш 12 цагаас сумын зул тавигчдын ээлжид барилдаан болох юм байна. Аваасрын аялцах барьсан сонгож өрөлдөж байгаа. Асхур зан сайхан сул тогтлоо дараар нь шалмарсан дагуулад Өврөн аймгийн бүрдүүлсэн мөрөд их Монголын өвчтөн бүхийн дэвчээ Апо компани аймгийн зан даваасрын улсын зан Өсхүүрээр дөрөв давлаа. Зэвсэгтчний 65 дугаар хишиг индустриал компани болгон гайд өвчний аймгийн ирсэн Батэрдэн өмнөгөө аймгийн ирсэн дархан батаар дөрөв давлаа. бас азтай өвчтгийг тодруулдаг юм боломжтой. Тэгээд тэтгэмжийн дараа Чингэлтэй шигүүлдэг бүрэлдэхүүн үзүүлэх боломжтой өвчтгийг тодруулах азтай тодруулах. За Монголын үндэсний бүхий холбоо дөрвөн уулын гишиг барилдааныг тохиолдуулан дөрвөн азтан тодруулдаг уламжлалтай. За өнөөдөр Чингэлтэй хайрханы хишиг барилдааныг үзэж байгаа бүх сонирхогчид үзэгчдийн дундаас дөрвөн азтныг тодруулахад бэлэн болж байна. За ингээд азтнуудыг тодруулж өгнө хэмээн Монгол улсын залуу арслан Батсуур тэнийг хүрье. За эхлээд бол 50,000 төгрөгийн 2 азтан тодруулна. Дараа нь хагас саятан үзэгч буюу 500,000 төгрөгийн азтнуудыг
тодруулах юм аа. За улсын баяр наадам хаяанд ирсэн манай бөхчүүд дөрвчин гал олон бэлтгэл сургуульд гарсан байгаа. За сүүлийн жилүүдэд бас улсын баяр наадамд амжилттай барилдаж байгаа манай Ус нуур галынхан бас бэлтгэл сургуульд гарсан байгаа. Энэ мөчид бас Идэр Зулуу Арслан Батсуураар өнөөдрийн нацтнуудаа тодруулахтай бэлгшээлтэй баяртай байна. За ингээд өнөөдрийн барилдааны хишиг барилдааныг үзэж суугаа. Ирхэм үзэгчид та бүхэн тасалбарын дугаараа хараад сууж байгаарай. Азтан болох болтугай гэж залбираад. За ингээд залуу Арслан суглнаа. За ингээд ихний азтнуудыг шууд тэрг өрөөл микрофон барьж чадчих. За тэг 181 тэг 181 за 2 дахь 50,000 төгрөгийн азтнаа тодруулъя. За тэг 287 тэг 287 за азтнууд байна уу? тэг 181 тэг 287 за Дорнод аймгийн Ариат Эрхэнбаяр гэдэг энэ залуу ихний азтан болж байна. За Азийн шагналыг Монгол улсын залуу Арслан Батсуур гардуулж баяр хүргэж байна. За дараагийн азтан тэг 287 тэг 287 за эндээс гарч ирж явах шиг байна. Улс аймгийн дөргөн сумын Ариат Отхон гэдэг азтай үзэгч өнөөдрийн 2 дахь азтан болж байна. За хагас сая төгрөгийн 2 азтныг тодруулнаа. За өнөөдрийн барилдааныг үзээд бас гэртээ хагас сая төгрөгтэй харина гэдэг бол манай бүхсэн өргөчтэй үед бол томоохон аз. Тэг 476 тэг 476 за тэр урдлаас гарч ирж байгаа шиг байна. За 2 дахь азтнаас уулчих. Тэг 476 за 2 дахь хагас саятан үзэгч бол тэг 238 тэг 238 байна уу? За Ус аймгийн Тэсмийн Баталзыг залуу ихний азтан болж байна. За ингээд Азийн 500,000 төгрөгийн шагналыг Монголын үндэсний бүхий холбооны тэргүүн Монгол улсын соёлын гал сэтгэлтэн нямдарч хардуулнаа. тэг 238 байна уу? тэг 238 байна уу?
За Дундгой аймгийн Дэлгэр хангай сумын угуул баяр гэдэг энэ нэрхэн өнөөдөр хоёр дахь цэстэн болсон байна. Баяр хүргэе. За цэстэн болсон арслан тагаан дурсгалын зураг татуулаад эндэрт очиж одоо азын шагналан гарднаа. За азын 500 мянган төгрөгийн шагналыг Монголын үндэсний үхий холбооны тэргүү Монгол улсын солин гол сүтгэлтэн нямдарч хардуулж баяр хүргэнэ. За зүүн бүрэн дулын засуулууд өрөөсдөрөө ард санхүүгийн нэгдлийн нэрмжид Чингэлтэй хайрханы хишиг барилдааны 5-ын даваа эхлэхэд бэлэн боллоо. За энэ даваанд улсын гарсан бүрэн төгс аймгийн гарсан тулгыг улсын эчин цаг үеэр аймгийн зан даваа сүрэнг амлаж аймгийн гарсан Батэрдэн аймгийн гарсан даваа очирноор тунсан байна. За энэ даваанд улсын харцаг Батүлзий гоц мөргсөн байна. За зүүн бүрэн дулын засуулууд өрөөсдөрөө Бүхэн барилдааны 5-ын даваа эхлэхэд бэлэн болжээ. За бүгчүүд гараарай. Батүлзий харцаг 아베 ярих юм уу? За өнөөдөр бол манай олон жилд Чингэлтэй хайрханы хишиг барилдаан болж байна. За ер нь бол жил болгоны одоо наадмын өмнөх их том сорилго барилдаан бол энэ Чингэлтэй хайрханы хишиг барилдаан болдог. За энэ барилдаанд оролцоод бол бүгчүүд бол наадмын бэлтгэлд гарч байгаа. За өнөөдрийн байдлаар бол манай Увс аймгийн бүгчүүд бэлтгэлтэй гарсан байна. За Болгон аймгийн одоо бүрэн хангай сумд болныг гал гарсан байна. За өөр хангай аймгийн гал бол өнөөдөр ёслолоо хийгээд нэгдүгээр өдрөөс бэлтгэлдээ гарах гэж байна. За нийт бүгчүүд бол одоо ингээд нэгдүгээр өдрөөс эхлээд бэлтгэлдээ гарнаа. За наадам болоход бол үндсэндээ сарын хугацаа үлдэж байна. За энэ сар бол манай бүгчүүдийн тухайд бол оюун санааны хувьд маш их тайван амгалан байж за бэлтгэл сургуулаа хангаад тэгээд улсын баяр наадамдаа барилдаж хувийн амжилт ахиулахын зэрэг ард түмнээ одоо цэнгүүлэн баярсуулдаг хамгийн том Монголын баяр гэдэг утгаараа наадамдаа бол одоо их өндөр ач холбогдолтойгоор бэлддэг ийм онцлогтой. Тэгээд одоо нийт бүгчүүдэн эрх наадамдаа амжилттай сайхан барилдаж цолоо ахиулж Монгол өвхийн барилдаан гэдэг энэ том өв соёл ёс суртахууны энэ том шалгууртай наадамдаа бол жудагтай сайхан барилдаж ард түмнээ баярсуулахыг хүсэн өрөөё. За та нарт амжилт хүсье. Арда санхүүгийн нэгтгэлийн нэрмжит Чингэлтэй хайрхан уулын гişиг улс аймгийн алдар цолтой өчтөв бүхийн барилдааны 5-ын даваа үргэлжилж байна. За энэ даваанд улсын харцаг Батүлзий гоц мөргөж сая тогтоорч байна. Улсын гарсан бүрэн төгс Сэлэнг аймгийн бүрэн бүрэнсэн мөрөд хил хамгаалах ерөнхий газрын элчин бэлэн спортын ороо 5 хам бүхийн дэвжээний бүх аймгийн гарсан анги батын тулгыг амлж авсан барилдахаар орж эхэллээ.
улсын ирсэн бүрэн төгсийн даваанд Сэлэнг аймгийн баруун бүрэн сум улсын эчин цаг үеэр Өрөнг аймгийн бүрдсэн мөрөд их Монголын өвчтөн бүхэн дэвчэнийг аймгийн зан даваа сэрэг амлсан. Гарын дургуулсан барьсан сурдуурааны хөндөржүүлэх гээд дутууч байна. Улсын ирсэн бүрэн төгссөн аймгийн ирсэн тулганаар тулгын эвдэл бүхийн сам жудоо барилдааны олон улсын хэмжээний мастер цолтой зүүн талтай бөхөө. Сэргийн заан цолтой бас нэлээд хэдэн жил барилдаж дараагаар нь Сэлэнг аймгийнхан баяр наадам төрүүлсэн. Зүүн талаар дөрвөн төлгөө барилцаад авсан бүрэн төгсөрсөй хамаагүй хол осныг мордохгүй сая дуудлаа. Зүүн талтай бүхийн зүүн талд нь мордууд осолтой. Өнгөрсөн жил 2016 онд Сэлэнг бүрэн төгсөрсөн бол өнгөрөгч намрын барилдаанууд бас нэлээд барилдаж байсан. Хавраас хойшлуудаа тогтмол барилдаанд оролцож чадаагүй. Өнөөдрийн Чингэлтэй хайрхан уулын хишиг бол аймгийн алдар султай өчтөв хэн барилдаанд барилдаж байна. Энэ даван тунсан болгоны бат эрдэнэрсэн аймгийн арсан даваа ачир хоёрын барилдаан барьсан дөрээгүү явна. Цог үер начин бол саралтай вертайл начинда 2011 онд Эвсгийн 90 жилийн он баяр наадамд барилдсан 1024 бүхийн барилдааны 4-ийн даваанд 3-ийн даваанд аймгийн арсан бүрэн төгсөйд авсан 5-ийн даваанд нутгийн хаан бүх улсын зам Батцэргээр тавдавч Монгол улсын начин цолыг үртээд байгаа бөхөө. Аймгийн арсан Батэрд аймгийн арсан даваа ачир хоёрын барилдааны элэг үлсний барьсан дөрлөө даваа ачир элэг үлсний барьсан тавараад авсан. Улсын ирсэн бүрэн төгс аймгийн ирсэн тулг хоёрын барилдаан зүүн талаар онцлогоо барилцаад авлаа. 2010 оны бүх цэргийн баяр наадмаар үзүүлж Тогийн улсын авраг санжаадам. За зүүн талдан зайлж хавирлаа. Зүүн талтай хүний өөрөө зүүн талдан зүрхийн наалдаж барилдаад байсан л хоргорлаа та сая. Сэлэнг аймгийн баруун бүрэн Мария хил хамгаалах ерөнхий газрын хилчин биеийн барь спортын ороо 5 хаан бүхийн дэвчээний бүх аймгийн арсан Инг Батын тулга улсын арсан бүрэн төгсөөр 5 давлаа. Бэртэлгэнтлийн улмаас устдаа осол сансандаа өртөл барилдаж чадахгүй байсан. Одоо бэртэлгэнтэй сайхан идээр бэлтгэл сургууль сайхан байгаа бололтой. Гурвын даваанд улсын арсан Батсөөрийн 5-ын даваанд улсын арсан бүрэн төгсөйг өвтгшрөөд ууллаа. 4-ийн даваанд улсын эчин амрын Батмөнхийг давсан аймгийн арсан тулга. Аймгийн арсан даваа ачир аймгийн арсан Батэрдэн хоёрын барилдаан баруун талаар онцлогоо барилцаад авсан. Улсын эчин цаг үеэр аймгийн зан даваа ачир хоёрын барилдаан ч мөн баруун талаар онцлогож барилдахаар боллоо. За даваад хөмөрлөө. Араарна шат мордсон тоороод иргэсэн. Мордон дээр нь тоорч иргээд ирэн туслаа. Тон их мэдрэмжтэй барилдлаа. Сүрхийд одоо гарцаагүй мордсон мордон дээр нь мордсон дөрөв дагаа тоороод иргээд ирэн тусчихж байна. Хөвсгөл аймгийн их улсын Мариат хөвсгөлийн өвчтөн бүхийн дэвчээ Тэц сурав компани аймгийн арсан даваа ачир аймгийн арсан Батэрднэр 5 давж өвгийн дөрвжил гарчултлаа. За цаг үеэр начин ямар хуумх хийгээд авчихвта хил барьдаж давах шиг боллоо. Ховд аймгийн жандамс Мариат ховд бүхийн дэвчээний улсын эчин чулуун батын цаг үеэр аймгийн зан даваа сэрэнгээр 5 давж өвгийн дөрвжил гарчултлаа. Заримдаа бас их огцсон бэр гаргаж барилдадаг их тесэрч барилдадаг юм бүх. Өөр заримдаа бас чочсон үедээ ч бас ойгүй их бэр гаргаж барилдадаг начин. За тохоо эсгэл зүүн талдан зайлж хавираад авсан байна улсын арсан бүрэн төгсөйг аймгийн арсан тулга. Өөртөө их тэргүй хэл барилдаж давжтай. За баруун талдан хөмрөд дуудсан. Өмрөн дээр Батэрдэн арсан эндээс араар нь ашаад морцсон энэ дээр нь дагаж иргээд дээр нь туссан даваач ирсэн.
За шуудагдсан барьсанс мордоод ирсэн юм байна. Улсын эчин цаг баяр. За зүүн дулын судуудаараа эслэрээ ардсан хүүгийн нэгдлийн нэрмжир Чингэлтэй хайрханы хишиг барилдааны 6-гийн даваа хэлэхэд бэлэн боллоо. Энэ даваанд улсын арцаг Батүлзий аймгийн гарсан тулгыг амлаж улсын эчин цаг баяр аймгийн гарсан даваа арчирнаар тунаж өрөлт гарууллаа. Ардсан хүүгийн нэгтгэлийн нэрмжит Чингэлтэй хайрхан уулын хишиг улс аймгийн алдарсалтай өч түүхийн барилдааны 6-гийн даваа хэллээ. Бүхийн барилдааны 6-гийн даваанд улсын арцаг Батүлзий Сэлэнг аймгийн баруун бөөрнсөн барайт хил хамгаалах хэрэнхий газрын хилчин бэлтгэр спортын ороо 5 хаан бүхийн дэвчээний аймгийн арсан тулгыг амлаж улсын эчин цаг баяр аймгийн арсан даваа ачирнаар тунаж өрөлт гарваллаа. За өнөөдрийн барилдааны их шөвгийн дөрөвт Ховд аймгийн 2 бүх одоогийн байдлаар шилгарч үлдээ барилдах гэж байна. Улсын арцаг Батүлзий улсын эчин цаг баярнаар Батүлзий харьцаг улирын бэлтгэл сургууль сайн байгаа 5 сарын 31-нд Төв аймгийн 100 мод хотод болсон Монгол улсын гавьяа дасгалжуулагч Монгол улсын арслан лувсан жиндийн сосор ором Монгол улсын гавьяа тамирч Монгол улсын арслан өлзий сайхны эрдэнэ чирнаар түнтгэл үзүүлэх хүчит 128 бүхийн барилдаанд төрүүлсэн. 6 дугаар сарын 4-нд Дорнов аймгийн 70 жиргэн сумын алагдлахын уурхай наадамд улс аймгийн алдарсалтай хүчит 64 бүхийн барилдаанд улсын эчин хөгчрэн гэртээ үзүүр төрөнд үлдэж үзүүрлсэн. Улсын эчин цаг баяр аймгийн гарсан даваа ачирнаар барилдахаар орж эхэллээ. Цаг баяр начин бол аралтай барьтай начин 2011 онд ардын хэвсгэл 90 жилийн ойгоор Монгол улсын зан жогсмын Батсаргаар тавдавж Монгол улсын эчин цолыг өртсөн. Тэр жилийнхэн баяр наадмын 3-ын даваанд аймгийн арслан бүрэн төгс аймгийн арсан золтой байсан давсан арашаад мордсон. За аргагүй бол одоо чац тутлаа та. Өөрөөсөө жимэг хийсэн зэрэг арай жоохон яарад ч барилдаж чуудаа.
Зоримогтой чин өөрийнхөө сонсон бодсноо хийлээ. Зүгээр өөрөө жоохон аралж дотож өвдөг широодлоо. Ховд аймгийн Жандамс мөрөд ховд үгийн дэвчээний бүх Монгол улсын чинь Чулуунбатын цаг үер аймгийн арсан даваа ачраар 6 давж Чингэлтэй хайрхан уулын хишиг улс аймгийн алдар султаа өчтөө хин барилдаан төр үзүүр алдахаар шалгарч үлдлээ. Ховд аймгийн Жандамс бол Монгол улсын зан чадрын бямбар Арда санхүүгийн нэгдлийн нэрэмжит Чингэлтэй хайрхан уулын хишиг улс аймгийн алдар султаа өчтөө хин барилдаан амжилттай сайн барилдаж дунд чөвшил гарсан бөхчүүдийн шигнэлээр дуулж байна. Улсын арсан бүрэн дөгсөө аймгийн зандав асран аймгийн арсан Бат Эрдэнэ нарын 3 бүх дунд чөвшил гарсан. Аймгийн арсан дулага өнөөдрийн барилдаанд сурамтай сайхан барилдлаа. 3-ын даванд улсын арсан Батсуурийг 4-ийн даванд улсын эчин Амрын Бат Монкийг 5-ын даванд бүрэмдэг сарслан өвдөг широод улсан. Тулгын анхан улс одоо төрсөн анхан аймгийн эчин Инкбатын буян тогтох гэж одоо бөхвээ. Ахту амаатан садан бас нэлийн олон улаан барилдцгаадаг. Сэлэнг аймгийн баруун бүрэнсэн мөрөд хил хамгаалах хэрэнхий газрын хилчин биен нэмэр спорт яроо 5 гаан дэвжээний бөхөө. 2010 оны бүх цэргийн баяр наатмаар үзүүрлэж цэргийн заанслыг өртсөн. 2015 онд одоо Сэлэнг аймгийнхан баяр наатан төрүүлж аймгийн арсан болсон бөхөө. Зодогныхан ар шилэн дээрээс мөчгөн дээжлээд татгавраад авсан ерөнхийдөө бол өөрөө зүүн дашаатай зүүн талтай бөхөө. Маргааш Монгол өхий өргөн дараа 2 цагаас 6 дугаар сарын сумын зултай бөхчүүдийн барилдаан болох юм байна. 6 дугаар сарын 17-нд 2017 оны бүх цэргийн баяр наадам зориулсан аймаг цэргийн зултай 256 бүхийн барилдаан болно. Арда ерөнхийдөө 96 жилийн үндэсний хоёрын барилдах улс аймгийн алдар султай 522 бүхийн барилдааны бүртгэл 7 дугаар сарын 9-10-ны өдрүүдийн өглөөний 9-өөс 18 цагийн хооронд хоёр бүхийн барилдаан тодорхой барьсан дөрөв юм улсын арцаг бат улсын аймгийн арсан тулаг хоёрын барилдаан. Сэлэнг аймгийн баруун бүрэнсэн болоод Монгол улсын арцаг наран гэрлийн саран цагт Монгол улсын өсгөдөрнөч наран цэцгийн бүрэн баатараас ахгуулаад ус аймгийн алдар султай бас нэлээд олон бөхчүүд бий. Хоёр бүхийн барилдаан барьсан төрлөө. Зүүн гартлаараа давуулаа зодогных нар орон мэдэрээс татгавраад авлаа. Аймгийн арсан тулага. Сайн барилдааны тохиолдол нь Дорногов аймгийн Улаанбаатар сумын Аргалан тавгийн малчин Ловсон жамсын сумья болон ээж амбаад нэрүүлэнг аз жаргал энэ хорвогийн хамгийн сайн сайхан бүхнийг өсөнгөрөө цэргийнээс наран чулуунаас өгөмжтгэ өргөж байна.
Улсын ярцаг баталзыг бол бяртай суур сайтай баруун талтай барилдааны онцлогтой бөхөө. Аймгийн арсан тулгын хэвд бол өөрөө зүүн талтай бөхөө. Бэртэл гэмтлийн улмаас бас нэг сүүлийн хэдэн жил бас зэргийн заан цалтойгоо барилдсан цолоо хөлж удаагүй. Энэ сарын 17-нд Монгол өхөөргөнд бол бүх зэргийн наадам барилдах зэргийн цол чимэг олгох барилдаан барилдах хөгжүүдийн албан ёсны тамга тэмдэг бүхий мэдүүлгийг 2 хоногийн өмнө буюу 15-ны өдрийн дотор Монголын үндэсний өхөө холбоонд авчирч өгөхийг нийт хүчний байгууллагуудын спортын орон дарга удирдлагуудад анхааруулж байна. 15-ны өдрийн дотор албан ёсны тамга тэмдэгтэй мэдүүлгийг Монголын үндэсний өхөө холбоонд авчирч өгөхийг анхааруулж байна. Хоёр өхийн барилдаан барьсан дөрвж барилд харваллаа. Харанга аймгийн Ашаадсан мариат 1977 оны ардын эвсадын 56 жилийн огоор улсын арсан дэмүүлээр тав давж Монгол улсын ачаал өртсөн олон улсын хэмжээний мастер улсын чин гүсмийн жалаа ажиллаж байна. Жалаа начин бол өнөө жил 68 настай бөхөө. Сүүн талаараа золоо шууд өгсөн барьсан хоёр өхийн барилдаа өргөжлөхөр боллоо. Хоёр өхийн барилдаан зүүн талаараа давуулаа зодогныхнаар орон байдаар затгаа бариад авлаа. Зүүн талдаа нааж итгэхэд дуудсан аймгийн арсан тулга. За зүүн талтай бөхөлөөс баруун талтай бөхөлөөс барилдахад ус эвгүй байдаг тал таардгүй тал бий. Баруун талаараа золгож барилдахаар боллоо. Баталзын ярцаг бол өөрөө баруун талтай суур сайтай хүнд бярдуулдгүй. Баруун талдаа бярдаж цугдаж мушгих мөхийг ус мөлийн даамгаа хийж барилдаад байх шиг харагддаг. Зүүн талаараа золгоо дагвар шуудагны барьсан дөрсөн заардууран толгой зөрүүлээ дагвар шуудагны барьсан дөрсөн Баталзын ярцаг бол дагвар шуудагны барьцтай. Барьцны хувьд их л давуу талтай боллоо. Шуудагдсан барьцын надад өгүүлчлээ. За ингэж байгаа баруун талдаа бас нэг зайлчхаж магадгүй. Харин араар нэг гişгээ мордох юм бол тулга бол өөрөө зүүн талтай хүн жудуу самбар барилдаад дагуулаад төмөрчийг ус байгхгүй. Тойруулаад алсын зүүнний барьсан дөрсөндөө хөмрөө зоруулсангүй тэр үгэнд зайлж татаад авдаг л үлчлээ. Ховд аймгийн зэрэгсэн мариат зэвсэгтчний 350 дугаар анги Монтай Construction компани улсын ярцаг баяр хүүгийн Баталзын аймгийн арсан тулгаар 6 давж хүчит өхийн барилдаанд төрөө үзүүрүүлэлтээр шалгарч үлдлээ. За өнөөдрийн барилдаанд Ховд аймгийн Ховд дэвжээний 2 бүх үзүүр төрөнд шалгарч үлдлээ. За нэг дэвжээний бас нэг багшийн удирдлаганд бэлтгэлээ хийж үзаадаг 2 бүх шалгарч үлдлээ. Улсын арцаг Баталзын улсын чинь цог баяраар өхийн барилдааны 7-гийн даваад гарч ирэхэд бэлэн болсон байна. За зүүн баруун талын суу байрны эзлэрээ
За ард санхүүгийн нэгдэл компани, хөрөнгө оруулагч үндэстэн официат компани, ард даатгал компани, Монголын үндэсний өхий холбоотой хамтран 9 дахь удаагаан зохион байгуулагдж байгаа Чингэлтэй хайрханы хишиг барилдааны 7-гийн даваа эхлэж энэ барилдааны үзүүр түрүү улаалцалтахаар шалгарч үлдээд байгаа Ховд аймгийн зэрэг сумын Рият зэвсэг түвшний 350 дугаар анги Монтэд констракшн компани өөх Монгол улсын харьцаг баяр хуугийн Батүлзий Ховд аймгийн Чандаман сумын Рият ховд өхин дэвж Билүүмон группийн бүх Монгол улсын эчин Чулуунбаатарын цог баяр нар зүүн баруун талын суулууд дээр гарч ирлээ. Эрхэм мөндөд үзэгчтэй ард санхүүгийн нэгдлийн нэрэмжит Чингэлтэй хайрхан уулын гişиг улс аймгийн алдар султай өчт бүхэн барилдааны 7-гийн даваа хэллээ. 7-гийн даваан шалгарч үлдсэн улсын харьцаг Батүлзий улсын эчин цог баяр нар барилдааны талбарт гарч ирлээ. Улсын эчин цог баяр аймгийн гарсан алтан шигагаар 2 давж байгаа барилдааныг харуулж байна. Горовын даваанд Нөврөн аймгийн гарсан Наранбаатарын Сэнжигний версэн сайн ажил доктораад авсан барилдаан. Дөрвийн даваанд хишиг баатараас өөрөө суугдсан барьсан мушгахсан мушгаан дээр нь дагаж мордоод дээрийн тус тавсан барилдааныг харуулж байна. Даваа сарангуул шуудагдсан барьсан голлоод мордоод арьдсан. Даваа ачаарлантай барилдсан барилдаан шүвгийн дөрвөлдөө даваа ачаар өрн араар нь хашиж мордоод аргагүй одоо чац дутаж дорноор зөвдөг шороодсон барилдаан байна. Цаг үер начин бол өөрөө бас харалтай, барьтай, сайхан бие бэлдэртэй бөхөө. Монгол улсын зан жогсмын Бацраг зааны багш Чадраавлын Бямбадар зааны лото шавнырийн нэг улсын эчин цаг үер. Улсын харьцаг Батүлзийгийн барилдаануудыг харуулж байна. Харьцаг начин хоёр нэлээд толгой ухан дөрлөөд айлын одоо вертайл өгчүүд. Дөрвийн даваанд Аранга аймгийн ирсэн цогт эрдний гарын талдаад ордоор хөндлөж гүйлгээд давж байгаа барилдааныг харуулж байна. Шөвгөн дөрвөлдөө аймгийн ирсэн тулгаар давж байгаа барилдааныг харууллаа. Улсын харьцаг Батүлзий улсын эчин цог баяр 2 юм барилдаан тодорхой барьсан дөрээгүй үйл явна. Ховд аймгийн Чандаман самболотоос бүхэн өлгийн утаг Монгол улсын зан Чадраавлын Бямбадар чогсмын Бацраг улсын зан Баатар хүүгийн бүрв сайхан улсын харьцаг Батзия улсын эчин Ичи Мөнхбаатар улсын эчин Заяамандах улсын эчин цог баяр нарын одоо улсын алдар султай бөхчүүд нэг сумаас төрж гарсан байдаг. Ерөнхийдөө бол Бямбадар цаан бол ус одоо ховдоос онц төдийгөөс олон сайхан бөхчүүдийг ус бэлтгэж байсан хүч спорт орны дасгалжуулагчаар богинохоо хугацаанд ажиллахтаа бас л одоо нэлээд чанга тэгтэх тууртай бэлтгэдэг хийлгэж барилд улсны хүчинд одоо энэ улсын зам Бацраг улсын зам Мегмар сарын улсын харьцаг алтансаг намдаг начин валжин юм начин гэдэг одоо улсын алдар султай олон бөхчүүд орж гарсан. Бямбадар зааны бэлтгэлийг л одоо бэлтгэл сургууль хийж байсан бөхчүүд нь ярихтаа бол ер нь тун тэгтэх тууртай бэлтгэлийн хугацааг бол ер нь тун чанар чансаатай бэлтгэлийг хийлгдэг байсан гэж одоо шавнар нь бол дурсан ярьдаг юм билээ. Улсын харьцаг Батүлзийгийн хувьд бол өнгөрсөн жилийн улсын баяр наадмын өмнөх нь улсын томоохон Чингэлтэй хайрханы хишиг 256 бүхэн барилдаанд аймгийн арсан цолтойдон төрүүлж байсан. Тэгээд одоо улсын баяр наадмаар амжилттай барилдаж шууд зургаа давж начин цолыг алгасаж Монгол улсын харьцаг цолыг үрдсэн. Улсын аймгийн алдар султай бөхчүүдийн барилдаанд тусал тун сайн барилдаж байгаа аймгийн арсан оргихийн хангай ховд дэвжээний дасгалжуулагч Монгол улсын зам Мегмар сөрнөр
үзэгчдийн суудлаас бүхийн барилдааныг үз сонирхцгооч байна. За наадам дөхөж байгаа үед бол одоо бөхчүүдийг бас онцгой сайн байна ч гэдэг юм одоо энэ жил цолоо хулуу гэж одоо нэр цохож хэлээд бас дэмий бах нэг талдаа. За хоёр бүхийн барилдаан барьцаадарлаа. Шуудагдсан барьцаанаас ямар ч мэхний хөлбөр хийсэнгүүл одоо барьцаадраад байна. За хоёр нь бөхчүүд бол одоо наадмынхан бэлтгэл гарсан байна. Булган дэвжээний бөхчүүд булганы улсын зам баасан дөрж дөргүүтэй бөхчүүд булган аймгийнхан бүрэн гай суун бэлтгэлтэй гарсан байгаа. За Увс аймгийн Увснуур галын бөхчүүд бол бэлтгэлтэй гарсан. Өвөрөн аймгийн бөхчүүд бас бэлтгэлтэй гарсан байгаа. Ерөнхийдөө энэ 2017 оны бүх цэргийн баяр наадам 6 сарын 17-нд болон энэ барилдааны ард дээр бол ер нь бүх аймгийн бөхчүүд бол нэгдсэн журмаар бэлтгэлтэй гараа ивчих байх. Өнөө жилийн улсын баяр наадам 512 бүх барилдаан энэ жилийн баяр наадам бол улс их үзүүштэй сонирхолтой сайхан барилдаан болох нь тодорхой. Одохгүй бас Монгол төмний Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуул болон өнөө жилийн улсын баяр наадмыг бол шинэ ерөнхийлөгч тэрийн их баяр наадмыг нээн. Өнөөдөр чирэн цаг үер начим ер нь доргоо авах бол ховорхон байх шиг байна Монгол бүхий өргөнд. Ховд аймгийн Жандамс Мариат, Ховд бүхийн дэвчээ Бүлимон группийн бүх Монгол улсын чинь Чулуунбатын цаг үер долоодовн дөрвөлж Ховд аймгийн Зэрэгс Мариат, Зэвсгчний 350 дугаар анги Монтед констракшн компани бүх улсын ярцаг баяр хүүгийн Батулци 6 даван үзүүллээ. Арда санхүүгийн нэгдлийн нэрэмжит Чингэлтэй хайрхан уулын хишиг Улс аймгийн алдар цолтой өчт бүхийн барилдааныг телевизийн уран бүтээлчид Монгол бүхий өргөнөөс шууд дамжуулан үргэлээ. За хоёр бүхийн барилдааныг удаашруулсан байдлаас харуулж байна. Барьц сонгуулж байгаа одоо барилдааны төгсгөл 100 доллараар барьдаж мушгаад улсын шин цаг хоёр улс ярцаг Батулцыгээр давж төрүүллээ. За аймгийн гэрсэн тулга аймгийн гэрсэн даваа очир нарыг Монгол бүхий өргөний өндөрт мөнгөрж байна. За энэ хүү Монголын үндэсний бүхий холбооноос 2016 оны баяр наадмаас хойш 2017 оны наадмаас наадмын хооронд график тойрын дагуу зохион байгуулсан улс аймгийн алдар цолтой өгчүүдийн барилдаан өнөөдрийн энэ хүү Чингэлтэй хайрханы хишиг барилдаанаар аль биесээр өндөрлөж байна. За харин маргааш сумын цолтой өгчүүдийн хаалтын барилдаан 17-нд аймаг зэргийн цолтой өгчүүдийн хаалтын барилдаануудаар тус наадмаас наадмын хоорондох барилдаанууд маань өндөрлөх юм аа. Нийтдээ их баг том жижигний 60 орчим барилдааныг бас амжилттай зохион байгуулад байна. Хэрвээ та зараа өгөхийг хүсвэл Монгол Улсын боловсролын их сургуулийн өмнөх нөхөн гарц доторх зар хүлээн авах цэг ажлал их дэлгүүрийн 1-р давхар бөмбөр худалдааны төвийн 2-р давхар